ярилцаа утгатай үг. Follow гэдэг нь харь гаргийн иргэншил, харь гаргийн нисдэг биед судлал гэсэн. Энэ сэдвтэ орно. Итак, существует так называемое виджаха. На санскрите это означает желание. Виджаха буюу хүсэл гэсэн зүйл байдаг юм. Желание есть греховный, есть желание благочестивый, правильный. Нүгэлтэй хүсэл байна. Буянтай хүсэл гэж байна. Есть желание божественное, как бы религиозное желание. Шашны юм уу, бурхны хүсэл гэж бас байна. И все живые существа, достигшие человеческой формы жизни, испытывают эти три вида желания. Ингээд хүний төрлийг олсон амьд амьтан бүр энэ гурван төрлийн хүслийг хүсэл эрмэлзэл төрдөг энэ амьтанд. Хотят нарушать закон. Хуулийг зөрчихийг хүсдэг. Хотят следовать в каких-то вещах закону. Зарим зүйл дээр нь хуулийг дагахыг хүсдэг. И иногда хотят следовать высшему закону как бы Бога. Заримдаа дээд хууль, бурхны хуулийг дагахыг хүсдэг. И в этой связи ведическая литература описывает несколько этапов, как совершается или как осуществляется желание и к чему желание приводит. Ингээд ведийн сургаалд хүний тэр хүсэл сонирхол нь ямар үе шаттайгаар хэрэгждэг вэ гэсэн талаар сургасан байдаг. Если вы помните, вчера я уже рассказывал о таком качестве, как абхинивеша. Это желания и привычки, принесенные из прошлой жизни. Урдны лекцээр бид урд төрлөөсөө олж авсан хүсэл сонирхол, хүсэл дадал зуршлын талаар ярьж өгсөн. И в соответствии с тем, что мы делали в прошлом, сейчас мы испытываем такие желания. Тиймээс бид урд төрлөдөө юу хийж исэн, яаж исэн тэр дадал зуршлаа энэ амьдралдаа ч гэсэн хийх гээд хүсэж байдаг. Особенно сильные желания – это те желания, которые мы не смогли осуществить в прошлой жизни. Маш их хүсдэг тэр хүслүүд маань биднэрт урд төрлөөс минь уламжилж ирсэн юм. Урд төрлөдөө хийж амжаагүй тэр зүйлийг. Итак, эти желания прошлого заставляют нас как-то действовать в настоящем, сейчас. Ингээд энэ өнгөрснөөс ирсэн хүслүүд маань энэ одоо цагт биднийг үйл ажиллагаа хийхэд нөлөөлж байдаг. Итак, появляется желание, называется биджаха, потом появляется вторая ступень, называется кутастха, или план, как осуществить это желание. У всех есть план. Ингээд хүсэл бий болдог. Хоёр дахьт нь төлөвлөгөө бий болдог. Тэр хүслээ яаж хэрэгжүүлэх вэ? Төлөвлөгөө. Каждый имеет какой-то план. Кто-то хочет стать богатым, кто-то хочет стать образованным, кто-то хочет стать красивым, кто-то хочет стать кем-то, кто-то хочет стать и что-то достигнуть. Хин нэг нь баян болохыг хүсдэг, хин нэг нь сайхан болохыг хүсдэг, хин нэг нь амьдралдаа ямар нэгэн зүйлийг хийж бүтээж тэрэндээ хүрэхийг хүсдэг хүн болгон. И все строят план. Хүн болгон төлөвлөгөө зохиодог. Все до одного. Бүгд. Даже человек, который бутылки собирает или по помойкам ходит, он вечером планирует, на какие помойки он пойдет, что он будет собирать, даже он будет планировать. Шил цуглуул зардаг хүн, хог ухаж явдаг хүн ч гэсэн маргааш хаанаас ямар шил олж хаанаас хог ухвал илүү олдтой байх вэ гэж боддог, төлөвлөдөг. Преступник планирует, кого он будет грабить, где, когда, каким видом оружия будет убивать или угрожать. Гэмт хэрэгтэн хэнийг дээрэмдэх үү, хэнийг алах уу, ямар зэрэг зэвсэг хэрэглэх үү, хизээ хаана энэ үйл явдал бодлох уу гэдгийг төлөвлөдөг. Ученый планирует, что ему надо открыть, где ему надо почерпнуть информацию и так далее. Все планируют. Эрдэмтэн хүн ч гэсэн муу адил. Но мы видим, что у всех разные желания. Бүгд янз янзын хүсэлтэй. Өөр хүсэлтэй. Но у всех есть желание, но у всех есть также план. Как осуществить это желание? Бүгд өөрийн хүсэлтэй, бүгд өөрийн төлөвлөгөөтэй. На двух этих ступенях можно изменить свои желания, отказаться от желаний, или можно отказаться от плана. Бас үүний зэрэгцээ энэ хүсэл сонирхлоосоо татгалзаж болно. Бас энэ төлөвлөгөөнөөсөө татгалзаж болно. Когда кутастха или план есть, человек начинает действовать. Третья фаза, третья ступень, это действие. Оно называется пхолан мукха. Деятельность. Гурав дахь төвшин бий болдог. Хүсэл төлөвлөгөө хоёр байхад хүн үйлдэж эхэлдэг.
үлдэж. То есть человек пытается осуществить свой план в деятельности. Өөрөөр хэлбэл хүн өөрийнхөө төлөвлөгөөг үйл болгохыг эрмэлздэг. И когда его действия заканчиваются, наступает 4-й этап, который называется прарабдха карма. Ингээд тэр үйл нь дуусаад 4-р үе шат эхэлдэг. Прарабдха. То есть результат его желания, прошедший все эти ступени. Энэ нь бол 4 үе шатыг дамжсан түүний үүлийнх нь үр дүн. И все это движется во времени. Энэ бүхэн энэ 4 үе шат цаг хугацаанд Время называется кала чакра. Кала чакра гэж нэрлэдэг энэ цаг хугацааг. Знаете, да, в буддизме кала чакра это время. Все движется во времени. Буддийн шашин бас тэгж ярьдаг. Старость, болезни и смерть. Все наши поступки, все наши планы, вся наша карма движется в кала чакре во времени. Бидний бүх үйл, амьдрал, төрөл, үхэл, өмхөл, ажил, үйлс бүх юм цаг хугацаанд үргэлжилдэг. Итак, сейчас, чтобы понять, как все действует, как действует закон кармы, мы с вами сожмем время в уме. Чтобы увидеть, как быстро происходит эта карма. Ингээд энэ карма яаж үйлчлэлтгийг харахын тулд бид энэ цаг хугацааг ингээд жижигсгээд ингээд багасгаад авч үзье. Я такой приведу пример простой. Би нэг энгийн жишээ татъя. Два человека ругались. Хоёр хүн муудалцжээ. И у одного человека возникло в процессе ругани желание дать пощечину. Нэг нь хэрэлдэх явцдаа нөгөөдгөө алгадмаар санагдаж гин хүсэл төрж гин алгадах. У него появилось желание ударить. Он начинает делать план, какой рукой ударить и по какой щеке. Тэр төлөвлөгөө зохион маш хурдан хугацаанд ямар гараараа аль гацрын зохих вэ гэж бодно. Он еще может отказаться от этого желания, он может сказать: нет, плохое желание, не буду делать. Гэхдээ тэр энэ хүсэл энэ төлөвлөгөөнөөс татгалзаж болно. Или может отказаться от плана: нет, сегодня не буду бить. Тий, өнөөдөр болий. Эсвэл яг одоо болий гэж татгалзаж болно. Еще можно не совершить действие. Өөрөөр хэлбэл үйл хийж үйлээс татгалзаж болно. Үйлээ хийхгүй байж болно. Но мы с вами сжали время. Все быстро, представим, быстро происходит. Появилось желание дать пощечину. Человек думает: так, с правой руки сейчас ударю вот сюда. Гэвч бид нар маш хурдан болж байгаа гэж төсөөлж байгаа учраас теперь он ударяет. Размахивается действие само. 3-я фаза. Холан мука. Бьет. Ингээд 3 дахь үе шат болоод тэр хүн Он доволен, я ударил. Появилось желание, плохой человек, я его ударил. Теперь прарабдха, плод. Что же произойдет? Тэгээ тэр хүн сэтгэл ханамжтай байна. Ягаад гэвэл хүсэл төрсөн, хүслээ биелүүлсэн. Тэгээ үр дүн нь юу болох вэ? Мы с вами сжали время. Этот человек выходит из комнаты, ударил того человека, выходит. Ингээд тэр хүнийг алгадаад өрөөнөөс гарлаа. Бид нар цаг хугацааг ингэж жижиг ингэж тавчиж үзсэн, одоо багасгаж үзсэн байгаа их хурдвчилж. Перед ним стоит человек, он натыкается на человека. Нэг хүнтэй дайралтна. И человек бьет ему по лицу. Тэгээ тэр хүн өөрийг алгадна. Он говорит: за что? Яалаа гэж тэгж байгаа юм бэ гэдэг эхэлж алгадсан хүн хэлнэ. Это мы все во времени сжали. Ингээд энийг бүх цаг хугацааны Как вы думаете, за что? Хугацаанд. Яагаад тэр хүн алгадуулсан бэ гэж бодож байна та нар? Ему вернулся то, что он делал. Это закон кармы. То, что мы делаем, нам возвращается. Но если мы растянем во времени, то сделаем время как обычно, как сейчас мы воспринимаем, то эти процессы будут, 3 ступени будут быстрые, а плод будет потом. Ингээд яагаад ингэсэн бэ гэвэл тэр хүн кармаараа энэ өөрөө дахиад алгадуулж байгаа юм. Гэхдээ өөрөөр хэлбэл өөрөө нэг үйл хийлээ. Тэр үйл нь өөрт нь хариу ирлээ. А гэхдээ бид нар цаг хугацаагаа их хурдан байдлаар авч үзэж байгаа. Гэтэл үүндээ бол эхний 3 шат өөрөөр хэлбэл хүсэл төлөвлөгөө биелүүллээ, хэрэгжүүллээ. Энэ 3 бол хурдан болж өнгөрдөг боловч үр дүн нь маш их удаан хугацааны дараа маш их сүүлд нь хожуу болдог юм шүү үр дүн. А бид нар сая авч үзэхдээ бол хурдан болдог гэж авч үзлээ. Таким образом, каждому возвращаются его поступки, но со временем. Ийм байдлаар хүн болгонд хийсэн үйлчлэх нь никто ничего не получает просто так.
Хариу үйл хэсэг хугацаа өнгөрсний дараа маш урт хугацаа өнгөрсний дараа ч байж магадгүй эргэж ирдэг хинч гів гинэт хаанаас ямар нэгэн байдлаар юмд өртдөггүй. В науке, в физике это называется закон сохранения энергии действия. Физикт энэ бол үүлийн энерги хадгалагдах хууль гэж нэрлэгддэг. Это закон. Ученые знают его. Эрдэмтэд бол энэ талаар мэддэг. Но они не совсем хорошо понимают, как он в поступках отражается. Гэвч энэ яг хүний үйлдэл дээр яаж илэрдгийг эрдэмтэд мэддэггүй, сайн мэддэггүй. То есть закон сохранения любого поступка. Мы делаем поступок, проходит время, и мы получаем то же самое, что мы сделали по отношению к другому. Өөрөөр хэлбэл альва үйлдэлийн хадгалагдах хууль гэж хэлж болно. Мысль, она трансформируется. Есть энергия мысли, называется ману-шакти, энергия мысли. Хүний одоо бодол санаа ч гэсэн бас тэгж болно. Бодол санааг бас энергитэй. Түүнийг тэгж нэрлэдэг. Энергия мысли появляется от энергии души. Бодол санааны энерги нь эрчим хүч нь сэтгэлийн эрчим хүчээс үүддэг. Итак, эта энергия души, мысли трансформируется в энергию деятельности. Действие какое. Тэгээд тэр нь үүлийн эрчим хүч болж хувирдаг. И действие начинает порождать цепную реакцию. Ингээд тэр үйл нь холбоос, үүлийн холбоосыг бий болгодог цаашаа. Делает круг. Тойрог хийн. И возвращается нам. Тэгээд биднэрт эргэж ирдэг. Если вы поговорите с любым физиком или математиком, он вам это подтвердит. Та нар ямар ч математикч, физикч хүнтэй энэ талаар ярих юм бол үнэн зөв гэж хэлнэ. Если бы сейчас здесь была доска, энд самбар я байсан мог вам математически описать закон кармы. Би та нарт математикийн талаас нь энэ кармын хуулийг зурж үзүүлж чадах байсан. И люди-ученые поняли бы, что закон кармы – это закон, он существует и он действует. Эрдэмтэн хүмүүс энэ бол үнэхээр хууль муу юм байна, үйлчлдэг юм байна гэж итгэх байсан. Единственное, что их может сбить с толку, это время. Тэднийг гайхшралд оруулах нэгэн зүйл бол зөвхөн цаг хугацаа юм. Вы понимаете, да? Мы думаем, я в этой жизни не делал этого, почему со мной это случилось? Өөрөөр хэлбэл би энэ амьдралдаа ийм үйл хийх багт яагаад надтай ийм зүйл тохиолдлоо гэж та нар бодож болно. Только в этом фокус кармы. Кармагийн хуурмаг байдал нь энд л байгаа юм. Итак, наши поступки возвращаются к нам с течением времени. Ингээд бидний үйл тодорхой хугацаа өнгөрсний дараа л биднэрт эргэж ирдэг. И существует разное время для разных поступков. И ведическое знание, наука объясняет, за какие поступки какое время надо ждать. Ингээд ведийн сургаалаар болвол ямар үйлийг ямар цаг хугацаанд хийдэг вэ гэсэн талаар тодорхой дурдсан байдаг. Я не буду перечислять все поступки, примерно перечислю примерные поступки. Би бүгдийг дурдж чадахгүй зарим нэг юм жишээ болгон хэлээ. Если человек убил человека Хэрэв хэн нэг нөгөө хүнийг алсан бол и не получил наказания в этой жизни, энэ амьдралдаа шийтгэл амсаагүй бол он будет убит в следующей. Тэр дараа төрөлдөө өөрөө халуулна. При похожих обстоятельствах. Яг төстэй нөхцөл байдалд. И поскольку он сам убил ни за что человека, как бы ему кажется, тэр хүнийг одоо тийм хүнддэг шалтгаангүйгээр алсан учраас в следующей жизни он также будет думать, что меня убивают ни за что. Тэр дараагийн амьдралдаа ч гэсэн намайг хүндэх шалтгаангүй аллаа гэж бодох бол. Чтобы полностью испытать психологический стресс этого состояния и этого факта. Энэ байдлыг бүрэн гүйцэд таньж мэдрэхийн тулд өөр дээр нь бас яг тэр байдал нэрнэ. Өөрөө тэрийг бас яг мэдрэн. И так далее. И все поступки, они движутся во времени. Ингээд бүх хүний үйл цаг хугацаанд орчилд эргэлдэж байдаг. Если вы о ком-то плохо думаете, та нар хин нэгний талаар муу юм бодож байвал, то вы обязательно попадете в ситуацию, когда о вас будут думать так же. Та нарын тухай хин нэгэн ингэж муугар бодох тийм байдал заавалжгүй орно. Если вы над кем-то надсмехаетесь, та нар хин нэгнийг доогөлж байвал, также будут насмехаться над вами. Та нарыг бас И вы доогөлж можете видеть реакцию человека, которому вы причиняете боль. Вам будет причинена точно такая же боль. Та хин нэгэнд Полностью одинаково. Хин нэгнийг гомдоож эвгүй байдалд орж байгаа бол тэр орж байгаа эвгүй байдлыг та өөрөө ч гэсэн мэдрэх болно дараа нь. То есть, если рассчитать в цифрах, то полностью будет та же самая цифра, вы получите ту же самую цифру. Өөрөөр хэлбэл та 100%
тэр хүнийг эвгүй байдалд оруулсан бол эргээд 100% ч гэсэн өөрөө бас эвгүй байдалд орно. Эмоционально, психологически и физически. Сэтгэл санааны байдлаар, бие биедрийн байдлаар, одоо оюун ухааны байдлаар ч гэсэн яг энийг бүрэн гүйцэд мэдэрнэ. И четвертый этот удар это нравственный удар. Дөрөв дэх цохилт нь бол ёс суртахууны цохилт. То есть каждый человек испытает 4 фазы этого поступка. Тэгээд хүн болгон өөрийнхөө дөрвөн үе шатыг мэдрэх болно. Итак, карма, реакции можно останавливать или их нейтрализовывать. То есть сводить к минимуму или убирать вообще. Ингээд энэ кармын холбоосуудыг эсвэл огт зогсоож болно, эсвэл одоо саармагжуулж болдог. Итак, существует, если вы помните, я объяснял тройственные страдания. Это как бы тройственные реакции, которые приносят карму. Ингээд би урд нь ярьж байсан 3 төрлийн зовлон гэж байдаг кармагаас үүдсэн. Это карма, которая приходит в ум и в тело. Хүний оюун ухаан биед кармагаас ирж байгаа зовлон. Карма, которую нам дают другие живые существа. Бусад амьд амьтсаас биднэрт учруулж байгаа зовлон. И карма, которую силы природы нам устраивают. Байгалийн хүчнээс биднэрт учруулж байгаа зовлон. И человек при определенной практике может нейтрализовывать карму. Хүн тодорхой арга зүйг эзэмшиж энэ кармагаа сармагжуулж болно. Какие? Допустим, человек убил кого-то, и в следующей жизни он по карме должен быть убит. Жишээлбэл яаж гэх вэ? Нэг энэ амьдралдаа нэг хүнийг аллаа. Дараагийн амьдралдаа түн өөрөө алуулна. Яг кармагаараа болвол. Но он, когда ждет, он не знает о том, что он будет убит, поскольку никто не помнит свою карму. Почему человек не помнит свою карму? Потому что память это тоже следствие кармы. Гэхдээ тэр дараагийн төрөлдөө байгаа тэр хүн бол өөрөө алуулахаа мэдэхгүй ягаад гэвэл карма мэддэггүй. Ягаад карма мэддэггүй юм бэ гэвэл хүний ой ухаан чинь бас кармаас шалтгаалдаг юм. Человек, если очистится, он может вспомнить свою прошлую жизнь. Хэрэг хүн ариусгах юм бол карма санаж болно. И в соответствии со степенью очищения он может помнить больше или более детальнее свою прошлую жизнь. Ингээд өөрийнхөө өнгөрсөн амьдрал түүний зарим нэгэн хэсгийг улам бүр тодруулж санаж болно. В век Кали каждый ребенок приблизительно до 5 лет помнит свои прошлые 2-3 жизни. Кали югад одоо бидний амьдарч байгаа цаг үед 5 хүртэлх насны хүүхэд болгон урдах 2 юм 3 төрлөө санаж байдаг. И современные люди не знают об этом, поэтому думают, что дети, они обманывают или шутят. Тийм болохоор орчин үеийн бид нар бол хүүхдүүдийг худлаа ярьж байна, тоглоом хийж байна гэж боддог. Многие дети себя изображают собачку, кошку, корову. Мальчик может говорить: я девочка. Зарим хүүхэд би бол өхөр юм, нохоо юм гэж өхөр нохоо шиг дуурч болно. Зарим эрэгтэй хүүхэд бол би охин юм гэж ярьж болно. Родители думают, что они шутят. Эцэгхэн тэр зүгээр тоглоом хийж байгаа гэж боддог, тоглож байна гэж боддог. Дети не играют и не шутят никогда, они не знают, что это такое. Хүүхдүүд бол хизээж тоглодоггүй, хизээж тохуурхдаггүй. Тэд нар тийм юм юу байдгийг мэддэггүй. И сейчас ученые и психологи изучили этот феномен, и они доказали тоже, что дети никогда не шутят и никогда не играют. Они так живут. Үүнийг эрдэмтэд бас нотолсон. Хүүхдүүд хизээж тоглодоггүй, хизээж. Но взрослые люди думают, что они шутят и играют. Том хүмүүс бол тэгж бодсон хэвээрэл байдаг. Как говорят, балуются. Зүгээр тоглоом тоглож байна. Зүгээр л сахилга гутж байна. Итак, человек не знает о том, что он должен будет быть убит в силу кармы. Память его отключена. Ингээд нөгөө урдны ярьжсэн хүн маань бол өөрөө алуулахаа мэдхгүй байгаа. Иногда меня спрашивают, почему человек не помнит свою прошлую жизнь. Надаас заримдаа асуудаг хүн яагаад урдах амьдралаа сандгүй юм бэ? Тогда я задаю этому человеку такой вопрос. Скажи мне, пожалуйста, что ты делал в 1987 году во вторник в 3 часа дня? Какого числа? Неважно. В 1987 году в ноябре, во вторник, 5 ноября в 3 часа дня. Тэгвэл би өөрөөс нь гэж асуудаг. 1987 оны 12 сарын 2 дахь өдөр 3 цагт юу хийжсэн сандгүй. Почему я не помню прошлую жизнь? Он даже это не помнит. Гэтэл тэр бол ийм ойрхон зүйлч сандгүй шүү дээ.
Вы представляете, как человек, какая карма плохая? Он даже не помнит в этой жизни ничего. Энэ амьдралдах ийм юм санахгүй гэдэг чинь ямар их муу кармтай вэ хүн. И задает вопрос, почему я не помню прошлую жизнь. Тэгээ яга өнгөрсөн төрлөө сандгүй юм бэ гэж асуугаад байгаа юм. Такой сильной кармическая деградация. Кармас болж ийм их дороотолд орсон байгаа юм. Очень греховные поступки человек совершает. Маш их нүгэл хийсэн учраас. Обманывает, неправильно распоряжается половой потенцией, неправильно финансовую деятельность ведет, неправильно общается. И все это суммируется, и определенные энергетические каналы, есть такие энергетические колеса, называются чакры. Они останавливаются постепенно, и человек теряет память. Ингээд хүн худлаа хилдэг, бэлгийн буруу амьдралаар амьдардаг. Ер нь их олон янзын нүгэл хийхээр хүнд байдаг тодорхой эрчим хүчний судлууд ингээд хаагддаг. Тийм учраас хүн юм санахаа болдог. Неправильно питается. Энэ бүгд нүгэлтүүлүүд нь ингэж Режим дня нийлээд тэр судлыг хаагддаг. Одоо буруу хооллох ч юм уу те. И все это влияет на его тонкую структуру. И память относится к тонкой структуре. Интеллект и память – это тонкая структура. Ингээд хүний тэр оюун ухаан гэд санамж гэдэг чинь маш нарийн эдээс хийгдсэн байдаг учраас тэрийг гэмтээдэг. Итак, такой человек может посчастливиться ему встретиться с каким-то учителем, который знает эти вещи. Ингээд тэр хүн азан дайрвал энэ талаар түнд ярьж сургаж өгөх тийм багштай дайралтаж болно. И он может его научить, что нужно делать, чтобы избежать каких-то реакций. Ингээд тэр багш нь кармын холбоосоор түнтэй юу тохиолдож болох вэ? Яаж энэс өөрийгөө авч гарах уу гэж зааж өгч магадгүй. И человек, если он верит в это, то есть поверит, он может получить эту реакцию, но уже в виде плохого, дурного сна. Тэр кармынхаа үр дүнг одоо тийм нэг муу хар дарсан зүүд мэтэр хүлээж авч болно. То есть он будет убит во сне. Зүүдэндээ алуулж гин гэж зүүдэлж болно. И во сне полностью испытает, как наяву все. Тэгээд яг зүүдэлж байхдаа яг бодтойгоор өөрөө алуулж байгаа мэтэр бүгдийг мэдэрч болно. Но когда он проснется, все будет в порядке. Тэгээд сэрээд ирэхээр бүх юм зөв зүгээр. То есть он этот поступок своими благочестивыми действиями, это вот, допустим, вы знаете, да, жертвует монахам, да, жертвует деньги дают, совершает какие-то добрые поступки. Все, что он делает бескорыстно, оно сжигает его карму. Ямар ч ардаа бодлогүй, ямар ч давхар ашиггүй хийсэн үйлдэл болгон ч одоо өглөг өгөх ч юм уу. Одоо ямар нэгэн буян төлс хийх тэр бүгд чинь нийлээд энэ кармагийн чинь саармагжуулж байгаа юм. То есть любые поступки, которые человек делает просто, не за деньги, а просто чтобы сделать кому-то добро. Яг тэр мөнгөний төлөөс биш, зүгээр л хүнд туслах гэсэн сэтгэлийн үүднээс зүгээр л хүнд ямар нэгэн буян хийж байгаа тэр бүх үйлдэлүүд чинь количество этих поступков сжигают плохую карму. Тэр үйлдэлүүдийн тоо олон байх тусам кармагийн чинь устгаж аль болохоор бага болгодог. Есть более эффективные способы, как даже плохой сон можно убрать. Даже не будет плохого сна, вообще не будет. Будет немножко в уме какой-то вдруг, когда тревога появится, и все, и кончится. Через несколько секунд кончится. Тэгээд энийг устгах юм уу сармжуулах бүр улам илүү үр дүнтэй арга байдаг. Өөрөөр хэлбэл та тэгж муухаар зүүдлэхгүй, гэгмэнд зүгээр дотор чинь эвгүй болоод та нэг жоохон айн. Тэгэл болоо. Тэгэл тэр кармын нөлөө чинь дуусаа. Тийм арга байна. Вот почему всем людям рекомендуют заниматься благотворительностью. Каждая религия, каждое знание хочет, чтобы человек делал что-то благотворительное, бескорыстно. Тийм болохоор шашин болгон хүнийг өглөг гэж дандаа сургадаг. Өглөг. Веды говорят о том, что когда человек дает деньги кому-то, монаху или нищему, или какому-то другу, чтобы помочь. Ведад бол хэн нэгэн хүн ямар нэгэн лам хүн юм уу, ямар нэгэн ядуу хүн юм уу, эсвэл ямар нэгэн найзтай мөнгө өгвөл то с этими деньгами он отдает часть кармы. Тэр мөнгөтэйгөө цуг өөрийнхөө кармын талыг өгч чинь гэж бичсэн байдаг. Поэтому в шаманизме тийм болохоор одоо бөөм өргөлт чтобы вылечить человека, иногда шаман брал деньги у этого человека и делал определенные заклинания. Тэр ямар нэгэн өвчтөй хүн бөөдөр ирээд мөнгө өгдөг. Тэгээд тэр хүнийг эдгээдэг байсан. Тэр мөнгөнийх нь хариуд өөрөөр хэлбэл кармын талыг авдаг. И часть греховной деятельности этого человека, который к нему обратился, переходила в эти деньги. Это определенный вид тонкой энергии. Тэр нүгэл дүүлийнх нь зарим хэсэг нь
ийм нимгэн хэлбэртэй эрчим хүч болж тэр мөнгөд нь шингэж тэр бүүдээр очдог. Бүү авдаг тэрийг. И эти деньги ложили на открытом месте. Тэгээд ил газар тавьдаг мөнгөнд. Если человек видит деньги, кто-то положил, он не должен брать, потому что это не его деньги. Кто-то положил. Но это ложил шаман, чтобы вор, который увидит, он возьмет. Ингээд тэр тавьсан мөнгийг бол хэн ч авах ёсгүй. Хулгайч бол аавна. Авч магадгүй. Таким образом вор думает, что он взял, ему повезло. Тэгээ хулгайч аваад би бол одоо Но на самом деле он вместе с этими деньгами взял карму того человека. Тэгэлэндээ тэр мөнгөтэй зүг тэр муу хүний кармыг бас авч байгаа юм. Теперь он будет страдать. Тэгээд тэр хулгайч одоо зовж эхэлнэ. Но он радуется, не зная этого. Гэтэл тэр бол мэдхгүй баярлаад байгаа мөнгө олсон. Также с вещами можно отдать карму. Үүнтэй адилхан өөрийнхөө ямар нэгэн эд зүйлстэйг кармагаа бас өгч болно. Положить, чтобы кто-то украл. Чтобы тот, кто украл, был наказан таким образом. Өөрөөр хэлбэл нэг газар тавилаа гэхэд нэг нь хулгаална, тэр хулгаалсан хүн нь бол сүлд нь шийтэгдэнэ. Кармыг бас авчиж байгаа. Тэгээд эд зүйлстэй зүг. Это считалось очень суровым наказанием. Энэ бол маш хатуу хүнд шийтгэлэд тооцогдож байсан. Поэтому настоящие монахи этого не делали. Тийм болохоор жинхэнэ лам нар бол ийм зүйл хийж шийтэггүй байсан. Монахи старались дать знания и вору, и тому человеку. Лам нар бол тэр хулгайч, тэр өвчтөй хүн ер нь бүгдэд мэдлэг ухаан хайрлахыг хичээдэг байсан. Иногда монах обращался к воинам. Заримдаа лам дайчин цэрэг эрсэд ханддаг. Чтобы вор был очищен, нужно было отрубить ему руку. Тэр хулгайчийг ариусгахын тулд кармаг нь автсан учраас ариусгахын тулд гарын тайрах хэрэгтэй. Таким образом, человек в этой жизни получал наказание, в следующий раз он за это не страдал. Ингээд тэр хүн шийтгэлээ авсан учраас дахиж шийтгэгдэхгүй. Поэтому наказание является определенным искуплением кармы. Өөрөөр хэлбэл шийтгэл амсч чинь гэдэг нь кармага да. И для любого человека важно получить реакции сейчас. Кармага хөнгөрүүлж ийн гэсэн үг. Тийм болохоор ялва үйлдэлийнхаа хариуг үрийг одоо хамсах нь маш чухал байдаг. Но еще лучше их уничтожить. Бүр устгахчвал бүр сайн. Итак, я думаю, вы примерно поняли, как действует закон кармы. Я бы мог дольше много говорить, объяснять еще другие вещи. Сейчас мы перейдем к теме астрономии. Ингээд та нар ерөнхийд нь ойлгосон байх гэж найдаж байна. Одоо энэ астрономийн сэдвтэ орё. Өнөөдрийнхөө лекцийн сэдвт. Итак, я начну с того, что наша Вселенная, если вы помните, существует 311 триллионов 40 миллиардов земных лет. Ингээд та нар санаж байгаа бол манай ертөнцийн дэлхий 31 триллион 400 хэдэн сая жил оршин тогтнож байгаа. Внутренний диаметр нашей Вселенной 4 миллиарда километров. Манай ертөнцийн доторх диаметр нь 4 миллиарда километров. 4 миллиард километр диаметр. И существует два писания. Одно называется Сикханта Широмани и Сикханта Сурья Сикханта. Эти произведения описывают строение Вселенной под разным углом видения. Гэт хоёр зохиол байдаг. Энэ багшийн дурдсан. Эдгээр нь ертөнцийн дэлхийн бүтцийг хоёр өөр байр сууриас авч бичсэн байдаг. Вся материальная природа выглядит для очищенного человека с позиции 64 измерений времени и пространства. Энэ ертөнцийн дэлхийг ариуссан хүний нүдээр харуул 64 орон зай цаг хугацаа хэмжээст харагддаг. Мы с вами видим с позиции 3 измерений времени и 3 измерений пространства. Бид нар бол зөвхөн 3 хэмжээст олж хардаг. Такие наши глаза, такие наши уши и такой наш ум. Бидний нүд, хамар, чих, ухаан юм. В прошлую эпоху мы видели 30 измерений. Урд үедээ бид нар бол 30 хэмжээст олж харж байсан. В прошлую эпоху мы видели 300 измерений. Тэрнээс өмнө бол 300 хэмжээст харж байсан. 64, если вы помните, я говорил, 64 делится на половинчатые доли.
И так получается в 2 раза больше. И каждая половинка еще на половинке, и каждая часть еще на половинке. И так получается огромное количество, несколько тысяч измерений времени и пространства. Урд нь би ярьж байсан 64 хэмжээс маань 2 хуваагддаг. Тэр тал хэсэг нь бас дахиад 2 хуваагддаг. Тэр тал хэсэг нь бас дахиад 2 хуваагддаг. В 10 раз меньше ухудшается их видение, способность мыслить, слышать и как бы размышлять. Гэтэл ингээд үе өнгөрөх тусам хүний чадвар бол 10 дахин одоо харах, үзэх, мэдэх, бодох чадвар 10 дахин мууцсаар ирсэн. Может быть, кто-то когда-то из вас слышал, что древние говорили, что Земля плоская. Эрт үед хүмүүс дэлхий бол хавтгай юм а гэж ярьж байсныг та нар сонссноо? 1000 лет назад, Мянган все жилийн люди өмнө до одного на Земле знали, что Земля плоская. Мянган жилийн өмнө дэлхийд ирэх бүх хүн дэлхий бол хавтгай юм а гэж яг мэдчихсэн. 500 лет назад все точно знали, что Луна дальше от Земли, чем Солнце. 500 жилийн өмнө бол сар бол дэлхийгээс нарнаас илүү хол юм а гэж мэддэг байсан. Сегодня не знают ни того, ни другого. Гэтэл аль альнийг өнөөдөр хинч мэдгүй. Все думают, Земля круглая, маленькая, и Солнце дальше Луны. Өнөөдөр бол дэлхий бол бөөрөнкий. И для этого времени это правильно. Нар бол сарнаас хол байдаг. Потому что с таким видением больше никак нельзя видеть. И никак нельзя чувствовать. Гэтэл өнөөдөр бол энэ бол зөв юм яагаад бол бидний чадвар боломжлолоос тэр. Но это не означает, что это правильное видение. Гэхдээ энэ бол зүйл биш. То есть мы видим искаженно, неправильно, в силу своей кармы. Бид нар юмыг гажуудуулж олж харж байна. Карман тийм учраас. Чтобы рассмотреть атом углерода, нужно 18 измерений. Углерод буюу ус төрөгчийн атомыг олж харахын тулд 18 хэмжээс хэрэгтэй. И через компьютер нашли атом углерода, потому что в компьютере можно 18 измерений спроецировать. Энийг зөвхөн компьютерт л харсан. 18 хэмжээсийг бий болгоод. Так было доказано, что мир имеет многомерность. Ингээд ертөнц бол олон хэмжээстэй юм а гэдгийг баталсан юм. Но люди этого не видят и не воспринимают. Хүмүүс энийг хардаггүй, хүлээж авдаггүй. То есть существует больше земли, больше воды, существует больше живых существ, которых мы не воспринимаем и не видим. Өөрөөр хэлбэл одоо бидний олж харж байгаа, мэдэрч байгаагаас илүү их газар нутаг, илүү их өөр амьтас, ер нь өөр илүү их зүйл байдгийг бид нар мэдэрдэггүй. Так же, как нашумевшие Шамбала. Жишээ нь бол Шамбалын орн байна. Шамбала реально существующая. Бодитойгоор оршдог орн. Существуют реально огромные города с миллиардом населения. Прямо здесь, на Земле, которые ни один человек нашего восприятия не видит. Яг энэ дэлхий дээр миллиард гаруй хүнтэй том хотууд байдаг. Энийг бол Существует хэн ч очень много мэддэг. горных массивов, морей. Маш том уул нуруунууд, маш том Очень много земли, которую мы не видим. тэнгис далай, газар нутаг байдаг. Бид нар олж хардаггүй. Наша Земля очень огромная. Манай дэлхий бол их агуу том юм. И она называется, даже в буддизме это сохранено, Пхумандала. На санскрите она называется Пхумандала. Пхумандала гэж нэрлэгддэг манай дэлхийг. Наша Земля с протяженностью с севера на юг 4 миллиарда километров. Өмнө зүгээс хойд зүг хүртэл 4 миллиард километр урт. Но мы с вами по современной науке воспринимаем ее круглой и маленькой. Гэтэл орчин Окружность Земли мы воспринимаем 42 тысячи километров, радиус 6400. гэтэл бид орчин үеийн шинжлэх ухааны үднээс бол дэлхий бол жижигхэн бөөрөнкий. Тэгээд То есть наше познание о Земле практически ничтожно. одоо түрүүний хэлжсэн тооноос хэд дахин багаар мэддэг. Бид нар өөрөөр хэлбэл ертөнцийн дэлхийн хатлаар одоо их өчөөхөн мэдлэгтэй. Диаметр земного шара, мы знаем по науке, 12 800 километров. Манай энэ бөмбөрцгийн диаметр нь 12800. Но на самом деле Земля Километр. с юга на север 4 миллиарда. Гэтэл үүндээ бол хойноос өмнө хүртэл 4 миллиард километр. Энэ бүгд дэлхийн мөн. Мы с вами живем на части Земли, этот остров, на санскрите называется Двипа, остров. Бид нар Мы үнэн с вами хэрэгтэй. на острове нашей Земли, большой, огромной Земли. Бид нар энэ агуу том дэлхийнхээ нэгэн арал дээр амьдардаг. Двипа гэж нэрлэдэг. Этот остров называется Джамбу. Жамбо.
гэдэг Джамбу. В нэрлэдэг. буддийских сутрах можно увидеть это название. Джамбу. Буддизмд нэг Называют джамбу. замб гэж ярьдаг. Тибетцы. Замбуулан. Поскольку тибетцы перевели это на тибетский язык тоже и в буддизме. Төвдүүд ингэж орчуулсан. Джамбудвип. Джамбудвипа – это огромный такой остров, 800 тысяч квадратных миль. Замбтив нь маш том арал юм. 800 мянган квадрат миль. Мы с вами живем на острове, который 800 тысяч квадратных миль. Бид энэ том арал дээр амьдарч байна. Но мы с вами видим его как 42 тысячи километров. Бид нар түүнийг 42 мянган километр гэж олж Представляете, харж сколько байна. мы вообще не видим? Өчнөө ихийг бид нар харахгүй байгааг та нар ойлгож Сотни байна уу? тысячи километров земли мы даже не знаем о том, что она существует, и никуда лететь не надо. Өөр хаашаад нисээд ирэхгүй бид нар энэ хажууд чинь ийм их маш их газар нутаг байгааг мэддэггүй харахгүй байна. Джамбудвипа, этот остров, на котором мы живем, разделен на 9 областей, где проживают цивилизации. То есть здесь, на нашем острове, живут рядом 9 цивилизаций. Ингээд энэ замбтив дээр бид нартай нэгэн зэрэгцээгээр бид нар өөрснөө ч багтаад нийтдээ 9 иргэншил амьдардаг. Мы с вами живем на кусочке, который называется Бхаратаварша. Бид нар түүний нэг хэсэг дээр амьдардаг. Ийм нэртэй. Рядом с нами еще 8 цивилизаций. Бид нартай зэрэгцээгээр 8 иргэншил оршиж байна. В частности, Шамбала находится на Бхаратаварше. Это не другая варша. Шамбала даже находится на нашей варше, и мы ее, простые люди, ее не видят. Шамблын орн бол бидний дунд байдаг. Площадь каждой варши 116 квадратных километров. 116 тысяч квадратных километров. Энэ иргэншил болгоных нь эзэлж байгаа орон зай нь бол 116 мянган квадрат километр. Еще прошу помнить, что мы с вами воспринимаем 42 тысячи. Бид нар зөвхөн 42-ыг нийтд нь 42 мянга гэж ойлгож байгаа шүү дээ. Значит, то место, в котором мы с вами проживаем, мы даже не знаем это место, не говоря уже весь остров. Еще 8 областей, огромных областей также, 116 тысяч квадратных километров заселены цивилизацией. Тийм болохоор бид нар маш их зүйл мэдэхгүй байна. Маш их орон зай, газар нутаг, иргэншлүүдийг. И существуют места, через которые можно попасть в эти варши. Ингээд тэр иргэншлүүд рүү хурч очих тодорхой газрууд байдаг. И они есть в каждой стране. Тэр бол орон бүрт байдаг. В Монголии, России, в Америке, во Франции, где угодно, в Китае. Бүх газар, бүх оронд. И все эти места описаны в ведической литературе. Энэ талаар Ведийн сургаалд бичсэн байдаг. Есть области, в которые могут войти люди, которые подготовлены, определенные звуковые вибрации, они карма у них другая немножко, они очищены, они могут пройти туда и зайти в другую варшу. Ингээд тэр газарт одоо үүдээр ордог. Гэхдээ бол тодорхой бэлтгэгдсэн хүмүүс орвол тэр нөгөө иргэншилд хүрч болно. Энэ бол ямар хүмүүс байх вэ гэвэл карма одоо айгуу те нөлөөлөл багтаа маш их те мэдрэхүн чадвар ихтэй ер нь нэг тусгай хүмүүс байдаг. Так же, как в христианских манускриптах описывается Шамбала. Христос шашны ном зохиол бас Шамбалын тухай бичсэн байдаг. Зарим христосчууд Шамбалын оронд очиж байсан, харж байсан тэрийг. До сих пор некоторые ламы, очень посвященные и очень чистые, ходят в Шамбалу и общаются с Одоо цагт зарим нэгэн маш мудрецами. Том лам нар Шамбалын оронд очдог. Тэнд байгаа эрдэмтэн мэрэгдтэй харьцдаг. Но обычный человек, он даже ее не видит. Гэтэл энгийн хүн бол Шамбалын орон олж Вообще нет чаддаггүй. там ничего. Юу ч байхгүй юм шиг байдаг. Там не с кем разговаривать. Хинтээ ярих бай. Иногда определенный вид пространства раскрывается, то есть есть живые существа, люди, которые могут искажать эфир и свет. Заримдаа тэр иргэншил тэр газар харагддаг газар нутгийн зарим нэг хэсэг биднэрт харагдаж болно. И иногда путешественник видит огромный город, наполненный людьми. Ингээд зарим нэгэн аялагчид маш их олон хүн амтай том хотын хэсгийг ямар нэгэн эрдэмтэн олж хардаг. Который путешествует где-нибудь в Гималаях или в Тибете. Төвдөд юм уу, Гималай ууланд аялж байгаа тийм эрдэмтэн заримдаа олж хардаг. Приводит туда других людей, но даже нету ни города, и тех гор нету. Тэгээд бус хүмүүсийг дагуулж ирээд би ийм хот нээлээ гэхэд тэнд юу ч байдаггүй. И все думают, что он сумасшедший. Тэгээд солиотой хүн гэж боддог. Но он не сумасшедший. Он видел. Тэр бол үнэн харсан тэрийг. Просто разрешено было показать только ему. Зөвхөн түүнд л харуулах зөвшөөрөлтэй байсан учраас харуулсан. Такова его личная карма. Тэр хүн тийм карматай байсан. Поэтому для него это открылось.
Другой рядом человек, даже отец, мать, дочь, кто будет стоять, лучший друг, если у него карма другая, он не видит. Өөр карматай хэн ч байсан тэрийг олж Он не харахгүй. может это трогать, для него там ничего нет. Мэдэрч чадахгүй. Итак, мы живем с вами на этом острове Джамбудвипа, на Бхаратаварше. И мы с вами отделены от основной части населения Бхаратаварши 42 тысячами километров. И ведическая литература говорит, что в Кали-югу это самые греховные люди отделены. Ингээд бид нар энэ зам төв дээр амьдарч байгаа. Яг ингээд хамгийн нүгэлттэй хүмүүс болох бид нарыг бусад иргэншлүүдээс 42,000 км-ээр ингэж алслагдаж хязгаарласан байдаг. Бид нарыг ингэж тусгаарласан байдаг. Для них создано определенное вибрационное поле. Биднэрт тохируулж тодорхой тийм Вибрации. вибрац. Звуковые вибрации. Долгионы тийм талбай үүсгэсэн байдаг. Если вы помните, в школе изучают, что наш глаз видит определенные вибрации. Наше ухо слышит определенные вибрации. Наш нос чувствует запах, это определенные вибрации. Вкус это вибрации. Все вибрации. Бид нар 10 жилийн физик хичээл дээр заалгаж байсан. Бидний нүд, хамар, бидний одоо чих бүгд сонсгол тодорхой одоо цар тодорхой хэмжээнд одоо тэр долгионыг хүлээж авч мэдэрдэг. И все предметы в этом вибрационном статусе, в котором мы живем в мире, они имеют твердую, жидкую и газообразную природу. Ингээд тэр эд юмс нь бүгд одоо гурван хэлбэртэй байдаг. Хатуу. Но только в нашем вибрационном поле. Гэхдээ энэ зөвхөн бидний мэдэрч байгаа тэр долгионы талбайд. Если мы создадим другой вибрационный фон, то жидкое станет газом, газ станет твердым и так далее. То есть все поменяется. Хэрвээ тэр долгионыхаа талбайг өөрчлөх юм бол тэр шингэн хатуу болж хатуу нь хий болж болно, хувирч болно, бүх юм өөрчлөгдөж болно. Итак, мы с вами не воспринимаем что-то только потому, что это не наша вибрационная зона. Тиймээс бидний долгионы талбайгаас ангид зүйлийг хүлээж авч чаддаггүй. Поэтому при помощи звуков и определенной йоги Тийм болохоор зарим нэгэн одоо дуу чимээ, одоо зарим нэгэн йогийн дасгалын тусламжтайгаар вот ламы могут это делать, йоги могут это делать. лам Очень хүмүүс, продвинутые. лам хүмүүс, йог хүмүүс энийг хийж чадна. Они могут попадать туда, изменить свою вибрацию и зайти туда и общаться с этим миром. Өөрийнхөө долгионыг өөрчилж тэр өөр газар руу нэвтрэн орж чадна, тэр хүмүүстэй харьцаж чадна. И в том мире все точно такие же, как мы, такие же плотные. Тэр ертөнцид бол амьдарч байгаа хүмүүс нь бүгд биднэртэй адилхан. И пока вы держитесь этот вибрационный фон, вы сможете общаться. Когда вы возвращаетесь в свой вибрационный, вы сразу оказываетесь здесь. Ингээд та тэр долгионыхаа талбайг өөрчилсөн хэлбэр тэндээ хадгалж чадах юм бол тэр хүмүүстэй харьцаж чадна. Хуучин хэвэндээ оруулах юм бол эргээд тэр гэс энэ байранд орно. Сейчас ученые открыли эти процессы вибрационных полей. Может быть, вы слышали, Эйнштейн, он создал электромагнитные поля, и многие предметы исчезли. Целый корабль, 2000 человек было крейсер, 2000 человек исчезли. Одоо эрдэмтэд шинээр судалгаа туршилт хийгээд одоо зарим нэгэн бүхэл бүтэн 2000 хүнтэй хөлөг онгоц ч юм уу тийм том эд зүйлсийг долгионыг өөрчлөөд алга болгож чаддаг болсон. И через 40 лет этот корабль нашли прямо в середине пустыни Сахара. А он этот эксперимент делал 40 лет назад в Америке. Энэ туршилтыг 40 жилийн өмнө Америкт хийсэн. Гэтэл 40 жилийн дараа тэр хөлөг онгоц хүмүүстэйгээ цуг Сахарын сүлийн яг дунд байж олдсон 40 жилийн дараа. Корабль был полностью новый, но команды не было. Ни одного человека не было. Хүн байгаагүй мэн тэр юунд байсан юм? Зөвхөн хөлөг нь шив шинээрээ. До сих пор ученые очень много информации получают, что в разных странах появляются моряки в форме американского флота 40 лет назад и пытаются с людьми что-то вступить в контакт, но прямо в воздухе растворяются. Ингээд эрдэмтэд маш олон янз бүрийн оронд гів гэнэт ийм усан цэргийн хувцастай хүмүүс агаараас гів гэнэт бий болоод бусдаагаа харьцахыг оролдож байгаа гэсэн мэдээлэл авсан. И ученые собрали всю информацию и пришли к выводу, что это команда с того корабля. Ингээд тэр нөгөө 40 жилийн өмнөх хөлөгний усан цэргүүд байна гэсэн дүгнэлтэн төрсэн эрдэмтэд. Даже некоторым людям удалось их сфотографировать. Зарим нэгэн хүн тэр усан цэргийн хүмүүсийг зургийг авсан. И Центральное разведывательное управление Соединенных Штатов
сопоставляла эти фотографии с личными делами тех моряков, которые исчезли, и это были те моряки. И они, никто не постарел. Они были такие же, в таком же возрасте, как 40 лет назад. Ингээд Америкийн тагнуулын албаныхан тэр зургийг авсан хүмүүсийн яг 40 жилийн өмнө алга болсон хүмүүсийн хувийн хэрэгт байсан зурагтай харьцуулж үзэхэд яг тэр чигээр байсан 40 жилийн туршид тэд нэрээс хөгшрөөгүй яг л 40 жилийн өмнө ямар байсан яг тэр чигээр байсан. Также если сейчас кого-то из нас поместить в другое вибрационное поле, мы по этому времени, то есть мы там будем жить год, но когда нас вернуть сюда, здесь может пройти несколько столетий или даже тысячелетий. Ингээд энэтэй нэг адил бидний хин нэгний чигсэн хамаагүй тэр долгионы өөрчлөсөн тийм талбайд оруулаад тэр өөр газар 1 жил болоход энд бол маш олон жил болно өнгөрсөн байна. В разных вибрационных полях время течет по-разному. Разные шкалы времени. Тийм болохоор долгион өөр тийм талбайд цаг хугацаа өөр байдаг. Вот почему многие великие мудрецы, которые живут в этих местах, когда они сюда приходят, им по этому исчислению, им 10 тысяч лет, 100 тысяч лет. Но они там живут, ну сколько, 5-10 лет. Процесс старения 5-10 лет, но здесь проходит больше времени. Долгионы тэр өөр долгионы тэр хуваарлалттай талбайгаас ирсэн хүмүүс үндэ бол тэр газраа нэг 5-10 жилийн настай байдаг боловч яг бидний цаг хугацааны тооллоор бол 10,000 жилийн настай. В одной из сутрах есть упоминание, как один мальчик встретился с одним человеком из Шамбалы, поговорил, и потом глубоким стариком с ним встретился. И он был удивлен, что он стал стариком, а тот вообще не изменился. Потому что время там течет по-другому. Буддийн нэг сударт нэгэн жаалхуу Шамбалын орноос ирсэн нэгэн хүнтэй уулзсан. Дараа нь тэр жаалхуу өөрөө хөгшин хүн болоод дахиад тэр хүнтэйгээ уулзаад нөгөө хүн огт өөрчлөгдөөгүй байсан гэж бичсэн байдаг. Аномая, пранамая, таван төвшин ярьсан. И в соответствии с тем сознанием, в котором находится общество, его отделяют, чтобы оно не причиняло беспокойства другим, кто выше. Ингээд тэр нийгмийнхаа хэрэгцээ шаардлагыг тохируулна. Тэр доод төвчний хүмүүсийг хязгаарладаг. Никто не хочет общаться с плохими. Муу хүмүүстэй харьцахыг хинч хүсдэггүй. Если сейчас сюда зайдут бандиты и скажут: "Пойдем с нами", я думаю, что здесь никто не согласится с ними. Энэ өрөөнд одоо дээрэмчд орж ирээд бид нартай цуг явъя гэхэд хинч тэрнтэй хамт явахыг хүсэхгүй. Точно так же наш уровень сознания выглядит для тех людей. Они просто не хотят с нами общаться. Тийм болохоор бидний сэтгэхүйн төвшин тэр дээд сэтгэхүйн төвшинтэй хүмүүст яг тэгж санагдаж байгаа учраас бид нартай харьцахыг хүсэхгүй байгаа юм. Потому что мы нерелигиозны, жадные, завистливые, вожделения и так далее, эгоистичны. Бид нар бурхан шүтдэггүй, шуналтай, хүсэл тачаалтай, амиа боддог. Тийм учраас бид нар бол их муу улсууд. И пока люди не очищаются, они с ними не хотят общаться. Тийм болохоор хүн ариусч гэгэрэггүй бол түнтэй тэр улсууд харьцах хүсдэггүй. И это можно сразу чувствовать, кто какой человек. Хин ямар хүн бэ гэдгийг шууд мэдэрч болно. Можно сразу определить, какие мысли человек носит в голове, какие желания, какое у него сердце, что от него можно ожидать. Тэр хүн ямар бодол санаатай вэ, ямар зүрх сэтгэлтэй вэ, юу хүсч санаж явдаг вэ гэдгийг тодорхойлж болно. Итак, в Гималаях есть такое место, называется Калпаграмма. Гималай ууланд Калпаграмма гэдэг нэгэн газар байдаг. Там хранится генофонд нашей планеты, нашей Бхаратаварши, этого куска, на котором мы с вами находимся. Яг зөвхөн бидний амьдарч байгаа энэ хэсгийнхний одоо генийн фонд тэнд хадгалагдсан байдаг. Генийн фонд. Вы знаете, что такое генофонд? Удмын фонд. Это как бы самые качественные люди, с хорошими качествами. Это маш одоо сайн хүмүүс. Другое тело, Удмын фонд. Красивые, высокие, сильные, очень сердце хорошее, добрые, смелые, очень умные и так далее. Это ген. Одоо хүмүүсээс сайнаас сайн хадгалагдсан байдаг тэнд. Одоо маш сайхан бие хаатай, маш ухаалаг. Ер нь одоо хамгийн сайн хүмүүс. И они сидят в одной пещере в этом Калпаграме. И говорится, что там искажено пространство, и простой человек не может это видеть, эту пещеру. Но некоторые буддийские ламы и йоги, они ходят и поклоняются этому месту. Они видят это место, могут туда заходить. И там сидят в позе лотоса асана. Падмасана называется, поза лотоса. Ингээд тэр хүмүүс нэгэн агуу дотор байдаг. Яг юм одоо бурхны байрлалтай одоо
завилж сууж байдаг. А зарим одоо лам нар тэр газрыг олж хардаг, тэнд очдог, мөргөл хийдэг. Сидят два человека, два царевича. Хоёр хаан хүү сууж байдаг. Они сидят в позе медитации уже 7000 лет. Тэр хоёр энэ завилсан одоо бясалгал хийсэн байдалтайгаар 7000 жил сууж байгаа. Они представители двух родословных нашей планеты. Один хранит генофонд Сурья Вамша. Это род Бога Солнца. Нэг нь бол одоо нарны бурхны удмыг хүн тэрийг хадгалж байгаа. Второй царевич рядом с ним сидит. Он хранит родословную Чандра Вамша. Это родословная Бога Луны. Нөгөөх нь сарны бурхны удмыг хадгалж байгаа. Всегда два этих рода правят нашей планетой. Энэ хоёр удам манай дэлхийг, манай гаригийг удирдах ирсэн. Они ведические цари. Эдгээр нь бол Ведийн хаанууд юм. И когда восстанавливается ведическая культура, они приходят обратно вниз и зачинают детей, которые будут очень образованы и от рождения будут владеть разными способностями и могут возглавить общество. Ингээд дэлхий хүн төрөлхтний дунд Ведийн соёл эргээд дэлгэрч эхлэхэд эдгээр хүмүүс нь доошо бууж ирж одоо үр удмаа түгэж эхэлдэг. Тэр үр удам нь маш их ухаалаг, эрдэмтэй, соёлтой, боловсралтай байж хүмүүсийг бусдыг удирддаг. И есть предсказания, когда они выйдут из медитации и дадут семя этим людям, чтобы они смогли правильно управляться и стать хорошей цивилизацией. Ингээд хизээ тэр хүмүүс бясалгалаа дуусаж гарч ирээд үр удмаа өгөхөө гэсэн талаар зөвгнөж бичсэн байдаг. Если вы помните, я рассказывал, что сейчас практически все варна санкара, то есть не имеют никаких хороших качеств почти. Бид нар хэлжсэн одоо ямар ч удмынхан бол сайн чанаргүй. Я сейчас вам расскажу, какие качества имеет человек, когда он полностью очищен или когда он не искоренял греховной деятельности. Бүхэлдээ ариуссан нүгэлтүүл хийж бузартаагүй хүн ямар шинж төрхтэй байдгийг би танарт уншиж өгье. Есть такое понятие ситхи, это значит экстрасенсорные способности, мистические силы. Ситхи буюу одоо их тийм мэдрэхүүн одоо дээд чадвартай. И все люди могут ими владеть, но в силу грехов они не способны это сделать. Хүн болгон энэ чадвартай ийм чадвартай байж чадах боловч их нүгэл хийсэн учраас тийм байдаггүй. Итак, эти два человека, они обладают полностью этими совершенствами. Первое называется анима ситхи. Это способность становиться меньше атома. Умение масштабировать свое тело, делать его маленьким. Ингээд тэр ситхигийн дотроо нэгдэх ситгэн анима ситхин өөрийнхөө биеийг атомоос жоохон болгох чадвар. Может быть, кто-то слышал, что сказки до сих пор остались, когда человек мог стать маленьким. Үлгэрт одоо гарсан байдаг что хүн их жижигхэн болж Это болдог. называется анима ситхи. Человек, который обладает этой способностью, он как сам может становиться маленьким, так и может любого другого уменьшить или любой предмет. Өөрийгөө болон ямар ч хүнийг, ямар ч эд зүйлсийг тийм жижигхэн болгох чадвартай байдаг. Следующая способность называется лакхима ситхи. Это значит стать легче воздуха. Дараагийнх нь чадвар нь лакхима ситхийг агаараас хөнгөн болгох. Это умение летать. Нисэх чадвар. Каждый человек может летать и с очень большой скоростью. Хүн болгон маш их хурдтайгаар орон зайд нисэх чадвартай. Именно от этого каждый чувствует, что он может летать. И во сне где-то вот это снится, или он где-то чувствует, но не может этого сделать. В памяти способность сохранить. Тийм болохоор хүн болгон би нисч чадах юм шиг боддог, зүүдэндээ нисч байна гэж зүүдэлдэг. Также человек может двигаться по лучу света. Мөн бас хүн болгон гэрлийн туяагаар одоо хөдөлж болно. Гэрлийн туяан дээр явж болно. Сейчас эту способность называют левитация. Энийг левитац гэдэг. Йоги там, ламы поднимаются чуть-чуть. 2 метра, 3 метра. Ламнар йогнор 2-3 метр гарт хөөдөг. Тэгээ ундаг. Уже быстро летать никто не может. Хурдан нисч хийж чадхаа болсон. Это лакхима ситхи. Также человек, который владеет этими способностями, может облегчить любой объект или любого человека запустить, который не умеет это делать. Тийм бол тэр хүн бас бусдыг тэгж нисгэж чадна. Следующая способность называется прапти ситхи. Дараагийн чадвар нь практи ситхи.
Акаш-патан. То есть человек может протянуть руку и достать любой предмет, который за 1000 километров находится. Дараагийн чадвар нь одоо эфир буюу цэглэгийн коридор одоо орон зайгаар дамжуулан ямар ч газраас ямар ч зүйлийг авч чадна. Тэг чадвар. Может быть, кто-то помнит, в детстве он говорил, да, сейчас вот так раз и появилось. Хин нэг нь багада ингээл гэнс нэг юм бий болчих. Ингээл тийм бий болчих, ийм бий болчих гэж боддог байсан уу? Каждый человек это думал в детстве. Сейчас вот так раз и появилось. Яахан хүүхэд болгон тэгж боддог. Потому что в памяти это осталось, что когда-то так было. Энэ түүний одоо тархинд мэдээлэл болж үлдсэн. Следующая способность махима ситхи называется. Это стать очень огромным, большим стать. Махима ситхи гэж чадвар нь маш том биетэй бол чадвар. Очень огромным. Не 5 метров, не 10. 5-10 метрээс том. Сотни километров, тысячи километров. 100,000 километр том. Это сделать можно мгновенно. Маш хурдан. В сутрах буддийских описывается, как Господь Будда показывал, как он становился 32 метра ростом. Буддийн судралд Бурхан багш 32 метр өндөр болж шагнартаа өөрийгөө үзүүлж байсан тухай бичсэн байдаг. Когда они говорили, что они не верят ему. Шавнар нь түүнд итгээгүй учраас тэгсэн. Он говорит, что я должен сделать, чтобы вы поверили? Надад итгэхийн тулд би юу хийх хэрэгтэй вэ гэж асуухад Они говорили, сделай что-то такое, чтобы мы очень удивились. бид нар бүр их гайхаад үнэхээр үнэмшгүйц тийм зүйл хийгээч гэхэд ингэсэн. И он тут же становился огромным. И они сразу. Тэгээд бид нар итгээд биширч эхэлсэн. Это называется махима ситхи. Потом все его ученики научились это делать. Дараад нь шавнар нь бүгд ингэдэг болсон. Любой человек может это делать, но если он правильно действует. Зөв үйл хийвэл хүн болгоо ингэж чадна. Следующее качество называется вашитва ситхи. Это управлять. Вашитва значит управлять всеми материальными элементами. Дараагийн чадвар нь вашит ситхи материал бүх эд зүйлсийг захирах чадвар. Это значит материализовывать любой объект. Вы в уме его создали и можете его создать. Прямо в руке у себя или где-то. Просто Альва материалыг эд зүйлсийг өөрөө бодонгуудаар тэр дороо одоо бодтойгоор бий болгож чадах. Бодлоо бодтой материалыг зүйл болгож чадах чадвар. Ишитва ситхи – это любой материальный объект разложить на составные элементы. Шитва ситхи ямар ч материалыг зүйлийг нэг ч хэсгүүдээр нь хуваах чадвар. Пракамья ситхи – исполнить любое материальное желание, как свое, так и любого человека. Любое материальное. Дараагийн ситхи нь ямар ч хүний өөрийнхөө хэний ч гэсэн материалыг хүслийг биелүүлэх чадвар. Одоо тийм материалыг зүйлийг хүсэж шууд биелүүлэх. И пракамья ситхи – это по своей воле принимать любые формы, которые существуют в материальном мире. Собаку, слона, в кого хотите, вы можете превратиться мгновенно. Дараагийн ситхи нь бол хоромхон зур энэ материалыг ертөнцийн ямар ч зүйл амьтанд хувилж болно. Я знаю точно, что сейчас еще есть шаманы, вот в Монголии, я знаю, есть в России в некоторых местах, где есть шаманизм. Есть несколько шаманов, которые могут превращаться в животных. Би Оросд Монгол зарим нэгэн бөөнөрийг мэдэн тэд нар бол одоо маш хурдан ямар нэгэн амьтанд хувилж чадах. Также мы располагаем информацией, что очень много секретных медицинских военных институтов в течение уже длительных десятилетий исследуют такой феномен, как оборотни. Ингээд маш олон цэргийн эмнэлгүүдэд цэргийн ангаах ухааны институтад тийм нууц судалгаа явуулж байгаа. Энэ одоо орон олон гэж ярьдаг шүү дээ, тийм. Орон олон хувилсан тийм антисыг судалж байгаа. Ученые не могут понять, как это происходит. И те люди, которые превращаются в разных животных в определенные фазы Луны, они тоже не знают, почему, они очень страдают. Ингээд сарны тодорхой үечлэл юм уу тодорхой одоо и таких үечлэгт одоо тэр зарим хүмүүс одоо ямар нэгэн амтан болж хувирдаг тэр хүмүүс өөрөө эснийг яагаад тийм болж байгаа мэддэг айгүйх зовдөг шаналдаг. И такие факты в наличии сейчас в каждой стране. Они секретно держатся, поскольку ученые не могут это объяснить. Поэтому если это будут знать люди, то к науке не будет доверия. Орон болгонд ийм тохиолдол бий, ийм хүмүүс бий, нууцлагдсан учир нь эрдэмтэд тайлбарлаж чадахгүй. Яагаад олон түмэнд хэлдэггүй юм бэ гэвэл эрдэмтэн энэ шинжлэх ухааны
итгэх итгэлийг алдагдуулах болов уу гэж айсанд хэлдэггүй. Эти люди по закону кармы когда-то неправильно использовали эту способность, вот эти вот камаласьята ситхи, они кого-то превратили, насильно кого-то превращали в животное. Энэ нь бол тэр хүмүүс урд нь тийм чадвартай байсан. Гэхдээ тэрийг буруу ашиглаж хин нэгэн хүсээгүй хүнийг одоо өөр зүйлд хувилгасан. Теперь они в этой жизни и сами превращаются, как наказание, чтобы почувствовать, что это такое, когда ты не хочешь, ну, что-то происходит. Тийм болохоор өөрсдөө тэрнийхээ шанг хүртэж шийтгүүлж байгаа өөрөө хүсээгүй байхдаа ямар нэгэн өөр амтан болж хуурахад ямар Они байдаг очень вэ? сильно страдают. Маш хэцүү байдаг тийм шүү. Вот такие 8 основных совершенств присущи всем живым существам, достигшим получившим человеческое тело. Энэ 8 гайхамшиг чадварыг хүний биеийг олсон бүх амьтас одоо эзэмшиж боломжгүй байдаг. Я вам рассказал о 8 совершенствах. Их перечислено 94. Би бол зөвхөн 8-ыг хэлсэн. Үнэндээ бол 94 байдаг. Способность слышать на расстоянии. Хол зайд сонсох. Видеть на расстоянии. Холыг харах, далдыг харах. Читать мысли. Бодол санаа унших. По предмету узнать все о человеке. Любой предмет взять у человека и все о нем можно знать. Хүний ямар нэгэн Полностью все. мэд зүйлийг аваад тэр хүний тухай бүхэл мэдээллийг мэдэж авах. Можно видеть все события за тысячи, за миллионы, за миллиарды километров. Хэдэн мянган И километрийн так далее, и так далее. Существует 94 способности. цаана болж байгаа үйл явдлыг мэдэх. Энэ ийм мэдээ олон. Поэтому, когда в наличии такой человек есть, Тийм болохоор ийм хүн байгаа цагт и если все понимают его положение, түүний байр суурийг бүгд ойлгож байвал, и все будут его слушаться, түүнийг бүгд дагаж, түүнийг сонсож байвал тогда люди не будут страдать. хүмүүс зовх нь баг болно. Но в чем проблема? Почему такие люди они не раскрывают? Если даже они что-то умеют, они никогда не покажут и не расскажут. Гэтэл яагаад тийм хүмүүс бидний дунд өөрийгөө илчилдэг юм бэ? Илэрхийлдэггүй юм бэ? Потому что каждый захочет их использовать в своих корыстных целях. Учир нь хүн болгон түүнийг өөрийнхөө тийм ашигтай үйлдэнд ашиглахыг бодно. Их заставят работать на разведку, Жишээ нь тагнуулын албанд ажиллахыг шаардна. их заставят проводки всякие подключат, будут больницы в клетке держать, проверять, как это у них Туршилт происходит. хийж одоо зовоох болно. Поэтому такие люди, они никогда не раскрывают свои. Хүмүүс хизээч өөрсдөө илчилдэггүй. Иначе их жизнь будет загублена. Это общество их съест. Гэхдээ нийгэм түүнийг устгах нь тийм болохоор Поэтому эти два царя, они сидят там и ждут, когда общество в нравственном отношении станет лучше, когда они будут это понимать, как можно это использовать, тогда они придут и предложат свои услуги. тийм болохоор тэр хоёр хаан хүү нийгмээс тусгаарлагдаж тэр агуулж сууж байгаа. Ингээд нийгэм тэднийг хүлээж авч зөөр ашиглах тэр цаг хугацааг хүлээгээд тэд нар тэнд байж байгаа юм. Как только кто-то узнает, что у кого-то есть какие-то способности, он сразу будет спрашивать что-то. А что там у того, как он? Хин нэгэн хүнд ямар нэгэн ганц ч гэсэн тийм чадвар бий болвол нөгөөт нь тэр яаж ийн, энэ яаж ийн гэж сонирхож түүнийг ашиглах гэж оролдоно. Каждый сразу постарается использовать в своих корыстных целях такого человека. Тийм муу үйлдэнд ашиглахыг хичээнэ. Поэтому Господь Будда и Веды, и во всех вот серьезных школах строго, категорически запрещено демонстрировать людям какие-то способности. Тийм болохоор Вед, ер нь буддизмд бусад хүмүүсд ийм гайхамшиг чадвараа илт ингэж харуулж үзүүлэхийг бол хориглосон байдаг. Говорится, что невежественные люди попытаются вас использовать Монгол хүмүүс та нарыг ашиглахыг оролдоно. или начнут поклоняться вам как Богу. Эсвэл та нар тийм хүмүүсийг бурхан гэж үзэж мөргөж эхэлнэ. Тогда вы возгордитесь Тэгвэл тэр хүмүүс бардамнана. и начнете их использовать для своих корыстных целей. Тэгээд тэр өөртөө мөргөж байгаа хүмүүсийг ашиглаж эхэлнэ. Поэтому это запрещено. Энэ бол ингээд хориотой зүйл юм. Если кто-то узнает, что его ученик что-то показывал кому-то, Хэрв хин нэгэн багш түүний шавь нь бусдад ямар нэгэн гайхамшиг шидийг үзүүлж ирснийг мэдвэл и это не будет соответствовать времени, месту и обстоятельствам, энэ цаг хугацаа, орон зай, нөхцөл байдал таараагүй байвал, тохироогүй байвал то учителя, они забирают эти способности. багш нь тэр гайхамшиг шид чадварыг авчдаг. Просто так руку поднимет, скажет мантру, и вы станете обычным человеком. Гараа өргөөд тарин хилээд та энгийн хүн болж байна. Потому что вы неправильно используете.
буруу ашигласан учраас тэр чадвараа. Итак, наша планета Земля имеет еще подземные миры. Манай энэ дэлхий гэдэг гариг ертөнцид доор бас орших. Эти миры Газар доор орших ертөнц гэж бий. Эти миры называются Биласварги. Биласварги гэдэг нэртэй ертөнцүүд. Била значит под, сварга земля. Биласварга под землей. Газрын доор гэсэн үг. Это определенные области, огромные области, которые заселены демоничными живыми существами, которых называют данавы. Энэ газар доор бол одоо маш олон шулмын юм уу чөтгөрийн тийм антис амьдарч байдаг. Эти данавы всегда хотят завоевать землю, этот уровень. Тэдгээр нь одоо байнга бидний энэ ертөнц энэ дэлхийг эзэнхийг хүсдэг. И сейчас очень много сообщений, вот примерно 50 лет на Земле, как бы официально существует сообщения и существует очень много правительственных учреждений, которые пытаются раскрыть феномен НЛО, то есть неопознанные летающие объекты, инопланетяне. Ингээд сүүлийн 50 жилийн турш үл мэдэгдэж нисдэг биетийн учир шалтгааныг тайлбарлаж олох талаар маш их үйл ажиллагаа явуулж байгаа. И все думают, что это прилетают откуда-то, издалека. Энэ бол нэг өөр гаригаас өөр газраас нисч ирж байна гэж боддог. Итак, Веды описывают все живые существа, человекоподобные, их 400 тысяч форм. Мы с вами одна из них. И существует сотни или миллионы видов человеческих существ. 400 тысяч форм, и каждая форма имеет сотни и тысячи видов. Ингээд Ведад бол хүн төрхт 400 мянган төрөл байдаг. Тэр нь дотроо дахиад сколько сказали? И тысячи видов, каждая. Тэгээд төрөл болгоно дахиад мянган дид төрөлтөө. Это так вот, как люди, это одна форма. Хүмүүс бид бол нэг хэлбэр. Но видов людей очень много. Азиаты, европейцы, негроиды и так далее, и так далее. Маленькие, большие. Дид төрөл нь бол маш олон янз одоо. Но форма одна, люди. Хэлбэр нь бол нэг. Так существует еще 399 тысяч форм человеческих существ. Ингээд 399 мянган хэлбэр байдаг хүн төрхт. И очень много видов, и все они описаны в ведической литературе. Маш олон бас дид төрөл бүгдийг Ведийн утга зохиолд бичсэн байдаг. Когда мы берем какие-то наскальные рисунки индейцев, там какие-то люди нарисованы, и мы можем сопоставить с ведической литературой, где тоже есть эти рисунки, и мы сразу знаем, о ком они говорили, кто к ним прилетал и с кем они в контакте, кто дал им математику, кто дал им физику, кто дал им какие-то культурные вещи и так далее. Ингээд бид хэрвээ одоо эртний хүмүүсийн жишээ нь индианчуудын хан дээр зурсан зураг өдрийг ингээд харьцуулаад Ведад тэр талаар өгсөн мэдээллийг харьцуулах юм бол одоо хин тэднэрт нисч ирж байсан те дээр үед эрт үед ямар хүмүүс нисч ирээд ямар мэдлэг ухаан өгч яаж тэднэрт харьцаж контактанд орж исэн талаар мэдэж болно. Есть такое произведение, называется Виманика Шастра. Ее записал Субарай Шастри Пандит. Это такой мудрец. Он написал это произведение 10 тысяч лет назад. Виманика означает вимана, космические корабли, присутствующие в прошлой эпохе и в нашу эпоху. Все классификации летательных аппаратов, которые существуют в нашей Вселенной. Как они двигаются, как пилотируются, на какой планете, какие самолеты, какие корабли используются, какие автомобили. Ингээд нэгэн бандит хүний бичсэн нэг шастр байдаг юм байна. Тэнд бол тэр зохиол 10,000 жилийн өмнө бичигдсэн. Гэтэл тэр зохиол өнгөрсөн одоо ирээдүйд байдаг бүх нисдэг хөлөг, нисдэг биетүүдийн талаар бичсэн байдаг. Бүгдийн. Вся современная техника, летательная или передвижная, она, как бы если сравнить с той техникой, которая описывается тысячелетия назад, то она примерно как, вот, допустим, космический корабль и самокат. Ингээд бидний орчин үед хэрэгжилж байгаа энэ техник төхөөрөмж, нисдэг техник төхөөрөмжүүдийг тэр зохиолд бичсэнтэй харьцуулж үзэх юм бол хүүхдийн хөлөө тавиад түрээд явдаг дугуй, тэгээд сансрын хөлөг хоёр мэт тийм эрс тис ялгаатай.
То есть самый совершенный аппарат летательный сейчас – это телега в прошлом. Өөрөөр хэлбэл одоо байгаа хамгийн сүүлийн үеийн технологи, хамгийн сүүлийн үеийн техник хийгдсэн одоо нисдэг аппарат нь бол одоо үнэндээ бол нэг Так, я сейчас вкратце объясню, какие летательные аппараты присутствуют в их классификации. Первый раздел Виманика Шастры описывает такие летательные аппараты, которые сейчас мы называем самолетом. Они на санскрите назывались капота ваю. Ингээд ямар нисдэг аппаратуудын тухай бичсэн байдаг хэлээ. Нэг нь бол одоо онгоц. Капота означает птица. Ваю – это как бы форма птицы, двигающаяся в воздухе. Энэ нь бол одоо агаарт нисч буй шувуу гэсэн нэртэй байдаг нисдэг онгоцыг, нисэх онгоцыг. Средняя скорость в 2 пара юга, то есть более 5000 лет назад, средняя скорость капота ваю превышала порой скорость света. Ингээд тэр 5000 жилийн өмнө бол тэр нисэх онгоц нь одоо заримдаа гэрлийн хурдаас хурд нисч байсан. Платон был такой древний философ, Платон. Платон эртний грекийн философч байсан. В своих дневниках описывает, как он посетил Атлантиду. Это один материк, который остался с 2 пара юги и должен был быть уничтожен. Тэр 2 пара югагийн хамгийн сүүлийн хэсэг болох Атлантидаг зөксөж Атлантида. И он описывает огромных великанов, потому что эти люди были в 10 раз больше нас. Маш өөрөөс нь 10 дахин том хүмүүс байсан тэнд. Если вы помните, в 10 раз больше. И они еще оставались. И он описывает их летательные аппараты, и он говорит, я потрясен, они волшебники. У них есть машины, которые летают и перевозят сотни людей с колоссальной скоростью. Тэр Платон бичгтээ бол эдгээр маш гайхамшигтай ид шийдтэнгүүд юм байна. Түүний нисдэг аппаратууд нь маш олон хүнийг ховзаад тээвэрлж чаддаг юм байна гэж бичсэн. И он их нарисовал. Зурсан тэднийг. Мы взяли его рисунки и сопоставили Виманика Шастры. Ингээд тэр зургийг Виманика Шастра гэдэг зурагтай харьцуулж үзэхэд и там были такие рисунки, это капота вая, чертежи. Яг адилхан байсан. Тэр капота вая буюу нисэх онгоцуд байсан. То, что в ведической культуре было нормальным, самолеты эти летали. Ердийн нэг нисэх онгоц. Следующая категория классификации летательных аппаратов описывается. Эти капота вая разных очень много, как птицы, как сигары и разные. Хэлбэр нь маш янз шувуу шиг, тамхи шиг ямар ч бол ямар. Вот какие птицы есть, разновидности птиц, разные формы такие же, но птиц, похожие на птиц. Ерөөсөл шувуу янз бүрийн төрөл байдаг, яг тийм хэлбэртэй. Следующий раздел описывает такие летательные аппараты, которые назывались мана-джавана. Это означает мыслелеты, то есть аппараты, передвигающиеся со скоростью мысли, то есть быстрее скорости света. Дараагийн нисдэг биет нь бол одоо бодлоор нисдэг гэж орчуулах юм уу та. Яг л ерөөсөө хүн боддог тэр хугацаанд яг энэ зэрэгцээр нисдэг. Я немножко поясню, может быть, вы не знаете о том, что скорость мысли во много раз превышает скорость света. Бодол санааны хурд нь гэрлийн хурдаас хэд дахин илүү хурдан. Так вот, описываются летательные аппараты, мана-джавана они называются, которые летали со скоростью мысли. И пилот, он был такой кристалл, он сконцентрировался и точку, то есть как штурман, он по карте выбирал место, концентрировался и мыслями через этот кристалл передвигал этот аппарат вместе с пассажирами. Мгновенно. Ингээд тэр онгоцны нисгэгч нь урдаа нэгэн юм одоо чулуу кристалл чулуу байрлуулад тэр чулуу руугаа одоо яг хаашаа хүрэх үү гэж бодоод тэр бодлороо тэр нисдэг хөлгөө удирдах хүмүүсийн тийшээ тээвэрлэж чаддаг гэсэн. Этот кристалл сейчас называют алмаз. Тэр чулууг нь бол одоо очир гэж хэлдэг. Сейчас люди не знают, почему алмаз дорогой. Они просто гоняются за престижем. Они говорят, вот алмазное кольцо. Яагаад одоо очир их үнэтэй гэдгийг мэддэггүй зүгээр л үнэтэй хамгийн баян хүмүүс зүүдэг очир л түүнийг авах. Они не знают природу камней, кому какие камни носить, какие украшения, ничего никто не знает. Поэтому люди убивают себя украшениями, не зная, какой камень к ним подходит, как он влияет на их ум, на их интеллект, как он меняет на их разные способности, на органы. Люди полностью лишены этого знания. Чулууны тийм мөн чанарыг мэддэггүй, өөрт нь яаж нөлөөлдөггүй, тохиромжтой юу, үгүй юу, тэ энэ бүхнийг ерөөсөө мэддэггүй. Камни могут общаться с человеком, рассказывать ему прошлое, настоящее, будущее. Камни есть очень живые. Чулуунууд бол бүгд амьд, тэдгээр нь хүмүүстэй харьцаж түүний өнгөрсөн, одоо ирээдүг ярьж өгч чадна. Следующие аппараты называются акаша-патана.
Это летательные аппараты, перемещающиеся в эфирных коридорах. Акаша — это эфир, Патана — коридор. То есть эти летательные аппараты тоже с очень большой скоростью. Эта скорость превышала, если вы помните, я рассказывал вам, что в торсионных полях любой объект движется в 900 миллионов раз быстрее скорости света. Ровно в 900 миллионов раз быстрее скорости света. Эти летательные аппараты назывались Акаша Патана. Энэ Акаша Патана гэдэг дараагийнх нисдэг биетүүд эдгээр нь бол эфирийн хоолоогоор одоо маш хурдтай гэрлийн хурдаас 900 мянган дахин илүү хурдан одоо хөдөлдөг хурдтай явдаг. Вы теперь представляете современные самолеты какие? Орчин онгоцуудтай харьцуулж ойлгомжтой байгаа гэдэгтэй харьцуулахад. И все люди сейчас на Земле думают, что они продвинулись. Бид нар одоо өөрсдөө их өндөр хөгжилтэй гэж боддог, их ухаантай гэж боддог. Это невежество. Эндээ бол бид нар мунхаг. Следующие корабли описываются. Трипура называется. Это огромные железные города, выполненные из разных видов металла, золота. Огромные железные города, которые носили с собой, и сейчас они существуют, они носят с собой сотни миллионов, экипаж сотни миллионов человек. И этот Трипура несет в себе миллионы, тысячи разных других маленьких летательных аппаратов. Это огромные базовые летательные аппараты. Трипура на санскрите называется. Дараагийнх нь бол бүхэл бүтэн нисдэг биетийн цогцлбор, маш том цогцлбор, тэн дээр маш олон хүн байдаг, маш олон жижиг нисдэг биетүүд байдаг, тэн дээр маш их том, одоо их том. Пура на санскрите означает город. Три — это значит три города, такой огромный, как три города, и все население. Тэгэл гурван том хот шиг тийм. Гэхдээ нисдэг биет боловч яг л тэр тэн дээр яг хотод байдаг бүх зүйл байдаг шиг тийм том хэмжээний нисдэг биет. И эти базовые корабли, они исследовательские корабли, они летают по Вселенной и устанавливают разные виды деятельности на разных планетах. Эдгээр нь бол ертөнц дахинаар гэж аялж, жуулчилж судалгааны ажил явуулдаг. Тэгээд зарим гариг дээр очиж, зарим үйл явцыг зогсоож, заримыг нь удирддаг. Следующие корабли описываются как Хираньяпура. Хираньяпура — это летательные аппараты, огромные города, летательные, такие как космические аппараты, выполненные из золота. Хэрвээ урдлын том тэр нисдэг цогцлборууд янз бүрийн металлаар хийгдсэн бол дараагийн энэ нисдэг биетэн зөвхөн алтаар хийгдсэн тийм том хот, нисдэг хот. Почему из золота? Золото является самым мощным энергетическим носителем солнечного света. Яагаад заавал алтаар вэ гэвэл алт нь нарны эрчим хүчийг хамгийн одоо дамжуулдаг чадвартай. Хамгийн их түгээх чадвартай. Даже, может быть, вы знаете, что есть в радиомеханике и в компьютерной технике такие золотые контакты, платиновые золотые контакты, они лучшие проводники. Радиотехник, компьютер ийм алтан одоо бас цагаан алтан тийм юунууд байдаг, холбоосууд байдаг. Тэд нар маш сайн дамжуулдаг. Но современное космическое производство не знает этого. Орчин үеийн сансрын үйлдвэрлэлд энэ талаар мэддэг уу? Сансрын төхөөрөмж үйлдвэрлэлд. Как получить такой сплав золота, чтобы он не пролетал и чтобы не сгорал? Они не знают. Пробу не знают. Яаж ямар проб, ямар одоо хайлш, алтны ямар хайлш нь нисдэг, дээрээс нь шатдаггүй тийм чанартай байдаг, мэддэггүй. Они знают только 999-ю пробу золота, больше нет. Зөвхөн 999-р сарцаас өөр юм мэддэг. Но существует 33 750 тысячные пробы. Тэгвэл 33 мянга для летательных аппаратов. 700 хэдэн мянга дугаар сорьц гэж байдаг. И существуют разные измерения металлов и всего остального, которые современная наука даже не мыслит. Өөр эд металлыг ч гэсэн бас өөр янз бүрийн сорьцоор дэмжиж болдог. Орчин үеийн шинжилгээний талаар амарч мэдлэггүй. Следующие аппараты описываются как Пушпа-вимана. Пушпа-вимана — это летательные аппараты, сделанные из мистических цветов. Цветочные корабли такие летательные. Дараагийнх нь бол энэ Пушпа-вимана гэдэг нь маш их тийм шидтэй гайхамшигтай цэцгээр хийгдсэн нисдэг биетүүд. Обычно на таких аппаратах летают полубоги, то есть высшие живые существа. Хагас бурхад энэ нисдэг биет дээр нисж байдаг. Хүнээс дээд ангиллын сур. И существует пара Вайкунтха-вимана.
Это летательные аппараты, которые могут отсюда, из материального мира, перелетать в духовный мир. Ингээд энэ материалын ертөнцөөс тэр аюун санааны юм уу тэр өөрөөр хэлбэл тэр сүнсний ертөнц рүү нисч байдаг аппаратууд бас байдаг. В прошлом году в Times, журнал такой американский, археологи нашли летательный аппарат, и они не знали, что это такое, они там инопланетяне внутри, как бы говорят, что это инопланетяне. Мы брали эту фотографию и сравнивали с Виманикой Шастрой, и мы знаем, откуда этот аппарат и чем. Times сэтгүүл нэгэн хөлөг олдсон тухай бичсэн байсан. Тэр хар гаргийн хөлөг байх, эсвэл одоо өөр газрын хөлөг байх гэж таамаглаж байсан эрдэмтэд. Гэтэл бид нар тэр зургийг үзээд яг хаанаас хиний зохион бүтээж хин хийсэн хөлөг гэдгийг бол мэднэ. Итак, существуют разные живые существа, которые заселяют разные планеты, особенно вот эти билосварги, которые постоянно хотят завоевать Землю. Ингээд тэр олон янзын гариг ертөнцийн тэр орон зайд янз бүрийн одоо амьтс янз бүрийн одоо хүн төрөлхт амьтс амьдарч байдаг. Ялангуяа тэр газар дор амьдардаг нь бол манай энэ газар дээрх ертөнцийг эзэмхийг маш их хүсдэг. В частности, Виманика Шастра описывает летательные аппараты, какой формы они, и как передвигаются, и какие живые существа ими управляют. И вот тарелкообразные летательные аппараты — это дановы, это билосварги, подземные и земные планеты. Ингээд одоо юм тавг хэлбэртэй нисдэг биетээр бол яг энэ газар дороос ирсэн тэр багшийн сая хэлсэн тэр амьтс тэр одоо чөтгөр шулмын талын хүчин тийм хүмүүс ирдэг. Описывается несколько классификаций этих дановов. Они демоны. Тэгэхээр нь бол чөтгөр шулм одоо хэдэн төрөл байдаг. То есть демоны, которые хотят уничтожить население Земли и поработить его. Дэлхийн хүн төрөлхтөнд одоо устгаж эзэмхийг хүсэж байгаа. Они называются Нивата Хавача на санскрите. Ингэж нэрлэгддэг тэр многие тысячелетия идет битва с землян, с этими живыми существами. Маш олон мянган жил дэлхийчүүд тэр нартай байлцаар ирсэн, тэмцэлцээр ирсэн. Нивата Кавача означает бронированный костюм на русский, если перевести. Нивата Кавача гэдэг тэд нарыг нэрлэдэг. Тэр нь орчуулбал одоо хойгилсан костюм гэсэн үг. Лишенный воздуха, скафандр, то, что сейчас называют. Одоогор бол скафандр гэж хэлдэг. Өөрөөр хэлбэл агаар нэвтрдэггүй. Он стального цвета. Ийм төмөрлөг өнгөтэй. И описывается, что они очень с большой головой, у них почти отсутствует речевой аппарат. Ярих эрхтэн аппарат байхгүй, нэг том толгойтой. Нивата Кавача делится на две нации, Кали и Пани. Хоёр үндэстэнд хуваагддаг. Кали гэдэг багшийн хэлсэн. Кали — это такие маленькие с большой головой и с большими черными такими миндалевидными глазами. Нэг нь бол маш том толгойтой. Их маш том ийм дуграг 100 нүдтэй хар. Кали такие худые, длинные, очень тонкие, с большой головой. У них нет речевого аппарата и маленькое отверстие для носа, и большие такие же глаза. Нөгөөд эхнийх нь бол намхан, нөгөөд дараагийнх нь үндэстэн бол өндөр, бас том толгойтой, тэгээд хамар байхгүй нүхтэй, бас том нүдтэй. Их урт нарийнхан биетэй, урт нарийнхан гар хөлтэй, хуруутай. Мы делали исследования в институте Бхактивиданты, последние уфологические сообщения, и те люди, которые съемки сделали, фотографии, это были Нивата Кавачи, это были Пани и Кали. И люди с ними вступали в контакт. И эти данавы, они берут насильственно сперму у людей, делают разные надрезы кожи, они изучают генную инженерию, они хотят внедриться в общество. И сейчас сотни тысяч фактов, что людей воруют прямо из квартир, на машинах, где-то воруют, насильственно действуют, делают эти эксперименты, потом дают напиток, он написан в ведах, они всегда так делали. Напиток, он называется джахотсо. Это такой соленоватый напиток, чтобы развить амнезию, память. То есть после того, когда их возвращают, они не помнят, что с ним происходило. Ингээд бид сүүлийн үеийн хар гаргийн иргэшил судлалын талаарх материалыг авч үзэхэд яг тэр бидний урд өмнө яг хоёр үндэстэн байсан. Ингээд тэднэртэй бол хүмүүс бол харьцаанд ордог. Тэд нар тэгтээ бол хүмүүсийг хулгайлдаг, ихтэй хулгайлж ашигладаг, тэднэрээс шинжилгээ их авдаг. Тэр зорилго нь тэднээс бас үрийн их авдаг. Үрийн шингэний энэ ямар учиртай юм бэ гэвэл одоо манай нийгэмд
нэвтрхийг оролдож байгаа, эзэгнхийг оролдож байгаа. Тэр одоо генний инженер гэж удам зүүн инженерийн аргаар бүтээхийг оролдож байгаа. Тийм болохоор бид нарыг эзэгнэж одоо эзэн авахыг оролдож байгаа. Ингээд тэгж шинжилгээ туршилт хүн дээр явуулчаад тэднэрт нэг юм шингэн уулгадаг гэж байгаа юм хүмүүст. Тэр шингэнийг уусны дараа түүнтэй тэр хариг арны ч юм уу тэр хөлөг дээр тэр өөртөө нь болсон явдлыг бүгдийг мартдаг. Тийм шингэн уулгадаг. Также Пураны описывают о том, что они могут манипулировать ДНК. Тэр чөтгөрүүд ч юм уу да хүний ДНК-г зохицуулж чаддаг. Что это означает? То есть они могут создавать Homo sapiens, могут создавать человека. Своей инженерии. Өөрийнхөө аргаар хүнийг Homo sapiens-ыг бий болгож чаддаг. Хиймлэр. То есть могут создать человека. Хүнийг бий болгож чаддаг. Итак, эти живые существа постоянно сейчас, особенно не только наша область беспокоит 42 тысячи, но и те. Но там, рядом с нами, все люди живут на уровне Трета-юги. Зөвхөн бид нарыг энэ хязгаарласан байгаа гэж байна шүү дээ. Бид нарыг гадна оршиж байгаа иргэншлүүдийг бас зовоож байгаа. Бид нар бол Трета-югад амьдарч байгаа. Если вы помните, Трета-юга это когда люди в 20 раз больше нас роста, они живут 10 тысяч лет. Продолжительность их жизни. Трета-югад байгаа хүмүүс биднээс 20 дахин өндөр. Тэгээд 10,000 жил амьдардаг гэж би урд нь ярьж байсан. Они обладают этими ситхами, которые рассказывают эти мистические способности. Урд нь хэлжсэн тэр гайхамшиг чадваруудтай тэд нар зарим нэг тийм ситха байдаг тэднэрт. Иногда они посещают нашу область, но они умеют становиться такими, как мы. Тэд нар заримдаа бидний орон зайд бидний дунд ирдэг. Гэхдээ яг бид нар шиг болж хувирдаг юм чадвартай учраас. Поэтому эти дановы, они очень сложно с ними сражаться, им сложно с такими людьми сражаться. Тийм болохоор тэр чөтгөр шулмсуудад тэр чадвартай тэр 20 дахин биднээс илүү тэр олон мянган жил амьдардаг тэр хүмүүстэй тэмцэлт хэцүү байдаг. Но очень легко овладеть этой территорией. Гэхдээ газар нутгийн бол эзэмлэх амархан байдаг. И говорится, что их цивилизация янтра называется. Их цивилизация этих данов. Тэгээд энэ чөтгөр шулмын соёл иргэншлийг бол янтра гэж нэрлэдэг. Янтра означает технократическая. Техника, у них очень мощная техника. Энэ бол ерөөсөө техникийн өндөр түвшинд хөгжсөн тийм иргэншил. В миллионы раз превышающая технику человека. Хүний техникээс сая дахин өндөр түвшинд хөгжсөн. Веда описывает, что 10 тысяч лет назад, когда один мудрец посетил Белосварги, он описывает, что я видел удивительные приспособления. Такой ящик, когда нажимаешь на кнопку, там играет оркестр. Бас нэгэн мэрэгэн хүн судалж бичснээр тэдний очилсан гэтэл нэг юм хайлцаг байсан нэг кнопн дээр дахад дотор нь өхөл бүтэн одоо найрал хөгжим тоглож байсан. Все мы сейчас знаем магнитофон. Магнитофоныг бид нар бүгд мэднэ. Также он описывает, что он встретил там очень удивительных живых существ. Они назывались янтра пуруша. Янтра это значит механические люди, роботы. Бас тэр чөтгөр шулмуудын дотор тэр янтра пуруша буюу тийм роботууд бас байдаг. Роботын хүн. Он говорит, что они полностью похожи на людей, но в их глазах нет жизни. Тэд нар хүмүүстэй яг адилхан боловч нүдэнд нь тийм амьдрал байдгүй, амьд хүний тийм шинж байдгүй. И он видел, как одному открыли грудную клетку, и там были механизмы. Нэгнийх нь чэжийг онгойлгоход механизмууд нь төхөөрөмж байсан, онс байсан цаана. И он описывает это в своих трактатах. Энэ өөрийнхөө тэгээд Посещение Белосварга. Белосварга гэж чөтгөрийн ертөнцөөр зорчоод бичсэн өөрийнхөө тэмдэглэлтэн тийм байсан. И говорится, что иногда их летательные аппараты управляются янтра-пурушами, этими роботами. Это не люди, а это роботы. Заримдаа тэр нисчирж байгаа аппарат хөлгүүдийг нь тэр чөтгөрөө шулмууд биш тэр одоо хиймэл роботын хүнүүд нь удирдах хөлөг жолоодж байдаг гэж бичсэн. Но те, кто их видит, они не знают и думают, что это живые. Тэрийг харж байгаа бид нар бол энийг амьд хүмүүс, амьтс гэж боддог. Эти дановы 5000 лет назад завоевали огромные области здесь на Земле. Когда начался конец Двапара-юги, они здесь на Земле очень большую колонию образовали.
5000 жилийн өмнө уртлын юга төгссөний дараа тэр чөтгөр шулмын тэд нар данаванууд хурж ирээд дэлхий дээр маш их том орон газар нутгийг эзэмж авсан. И они создали похожие на нас тела. Бид нартай яг адилхан ийм биеийг бүтээсэн. И наделили свои гены разными видами военного искусства. Тэгээд маш их тийм дайчин чадвар тийм удмыг бий болгосон. И была большая война между сурами и асурами. Эти данавы, они асуры, они демоны. Тэр данавана тэд нар бол асурууд юм. Тэгээд сура гэдэг нөгөө сайн талын хүчнтэй тэмцэлцсэн. И тогда люди, они обратились к полубогам. Хүмүүс тэр хагас бурхнуудад хандаж И 33 миллиона полубогов воплотились на земле. Они пришли на землю как люди. Ингээд 33 сая хагас бурхад хүний дүр туулж дэлхий дээр бууж ирсэн. В человеческом теле они пришли. Хүний биед орж. И между ними была большая война, Тэгээд том дайн болсон. которая произошла на Курукшетре, такое место Курукшетра. Ийм газар болсон. Она описана в Бхагавад-гите, таком произведении, как Бхагавад-гита. Энэ Бхагавад-гита зохиол дурдсан байдаг. Энэ дайны тухай. И возглавил эту битву Кришна. Энэ тулааныг Кришна удирдсан юм. В Кали-югу Кришна пришел уже как Будда. Кали-югад бол Кришна бурхны дүрээр ирсэн. В первой песне Шримад Бхагаватам объясняется, как Господь придет в век Кали, как Будда, сын Анджаны. Помните, я рассказывал? И в ту эпоху, в конце Двапара-юги, он пришел как Кришна и возглавил полубогов в этой битве. Ингээд Кришна бурхан тэр хагас бурхтыг толгойлсон. И простые люди, они наблюдали за ходом решения. Энгийн хүмүүс тэрийг хажуунаас нь ажиглаж байсан. Поэтому, когда кто не знает, читает Бхагавад-гиту, он не может понять, почему одни напали на других. Тийм болохоор Бхагавад-гитаг уншиж байгаа хүн яагаад нэг нь нөгөөгөө дайраад нэг нь нөгөөтэйгээ дайтаад байгааг ойлгодоггүй. И в 16 главе Бхагавад-гиты описываются демонические и божественные натуры. Как определить, кто демон, кто божественная личность? Ингээд Бхагавад-гитагийн нэгэн хэсэгт чөтгөрийн шинжтэй, бурхны шинжтэй хүнийг яаж тодорхойлох тухай бичсэн гэдэг. Все люди сейчас в обществе тоже так же разделены на две категории. Энэ нийгэмд бүх хүн бас энэ хоёр төрөлд хуваагддаг. Одни находятся под влиянием демонов, другие находятся под влиянием полубогов. Зарим нь тэр чөтгөр шулмын нөлөөнд дор, зарим нь бурхны нөлөөнд дор байдаг. Те, кто находится под влиянием полубогов, они, как правило, очень благочестивы, религиозны. Бурхны нөлөөнд дор байдаг нь маш их тийм буян төлөлттэй. Те, кто находится под влиянием демонов, они очень атеистичны. Тэр чөтгөрийн нөлөөнд дор байдаг хүмүүс одоо бурхангүй үзэлтэй байдаг. Сейчас Бхагавад-гиту переводят на монгольский язык, я думаю, скоро вы увидите ее, почитаете. Энэ зохиолыг одоо удахгүй монгол Если кто-то знает русский язык, можете его почитать, у нас есть Бхагавад-гита, кто-то может приобрести, почитать. Манад энэ ном байгаа, авч уншиж болно, худалдаж авч болно. Ингээд энэ дайн тулаан энэ одоо бидний ярьдаг шиг энэ харгаргийнхан өмнөд бол харгаргийнхан биш шүү дээ. Энтэй ингээд дайн тулаан бол аль эртнээс явагдаж ирсэн. Яагаад заавал энэ манай дэлхийг эзэгж авах гээд байгаа юм бэ? Яагаад гэвэл манай дэлхий бол энэ ертөнц дахины үйл явцад нөлөөлөх хүчтэй байдаг. Тийм эрх хүч байдаг манай дэлхийд. Будда говорит в Хамападе о том, что даже полубоги завидуют людям, потому что люди влияют на ход событий во Вселенной. Бурхан багш тэр Хамапада гэдэг буддийн нэрт зохиолд ингэж дурдсан байдаг. Тэр хагас бурхад хүртэл энгийн хүмүүст одоо яаж байдаг? Атаархаж байдаг. Яг гэвэл хүмүүс энэ ертөнц дахины үйл явцад нөлөөлөх чадвартай байдаг. Чем больше людей следует религии, тем восстанавливается сила добра во Вселенной. Хэдий ч энэ олон хүн энэ шашнаа шүтэж, бурхнаа шүтэх тусам чем больше люди атеистичны, тем силы зла. ертөнц дахинд буйны хүч нэмэгдэж байдаг. Хэдий ч энэ олон хүн бурхангүй үзэлтэн байгдсан муу хүч дэлхий дахин нэмэгдэж байдаг. Своей деятельностью люди могут давать силу как демонам, так и полубогам. Хүн өөрийнхөө үйлээр чөтгөрт ч тэр бурханд ч тэр хүч өгч чаддаг. Когда человек совершает праведные поступки, часть этих праведных поступков идет к нему и полубогам, и полубоги становятся сильными. Хүн зөв үйл буянтай үйл хийх тусам хагас нь түүнд нөлөөлж хагас нь тэр хагас бурхадад очиж хүч өгж байдаг. Когда человек совершает плохие поступки, сила часть идет к нему, и сила уходит к демонам. Демоны становятся сильными. Муу
нүгэлт зүйл хийвэл хагас нь өөрт нь хагас нь тэр муу талын хүчинд очиж хөшөөгч байдаг. Поэтому, когда люди совершают много плохих поступков, здесь начинается технический прогресс, немного войн. Ингээд хүн их нүгэлтүүл хийх тусам хүн төрлөختөн землетрясение, наводнение. Муу үйл хийх тусам энд техникийн дэвшил гарч ирж маш их дайн дажин болж гинти байгалийн гамшиг болдог. Помните, я вчера вам рассказывал, что недавно было затмение солнечного дня? Это солнечное затмение бывает один раз в 5000 лет. Вот это именно. Самое мощное затмение за все 5000 лет. Саяхан 5000 жилд нэг удаа болдог маш их хүчтэй нар хэртэл болсон. Именно это же солнечное затмение было перед битвой на Курукшетре. Яг ийм нар хэртэлд тэр 5000 жилийн өмнө болсон тулааны өмнө болсон ийм нар хэртэлт. Бхавишья Пурана предсказывает, что после этого затмения все силы зла и добра они активизируются. Ингээд энэ нар хэртэлтийн дараагаар эерэг хүчтэй одоо буйны хүч тэр нүглийн хүч хоёулаа итгэвчдэг. И начнется тэгээд дайн болно. Конфликт между добром и злом опять. Буйн нүглийн хооронд. Напряженный. Вы наверняка заметили, да, что? Одоо энэ байдал только затмение прошло, началось во всем мире. Землетрясения, тайфуны, цунами, дома взрывают, и все резко началось. Дэлхийд дахин одоо байдал их хүнд ичгтэй байгаа. Лалынхан нэгдэж эхэллээ, маш их тэнд байшин барилга нурж байна, дийлбэрж байна, гал усны аюул болж байна. И так далее. Это было предсказано. Энэ бол зөвхөн хэлсэн байсан. Во время солнечного затмения, говорится, тот, кто видел затмение и смотрел, он получит очень большую плохую карму. Ингээд энэ нар хэлтэлтийг харсан хүн маш тийм муу карм авна гэж бичсэн байдаг. Науки строго запрещено смотреть на солнечное затмение. Нар хэлтэлтийг харж болохгүй гэж маш хатуу хоригдсан байдаг ведийн сургаалаар. В этот момент через зрительные нервы в человека входят разные духи. Яг тэр харж байгаа үед нүдний эдисээр дамжиж тийм муу хүчнүүд хүнд шингэж ордог. И на Западе многие люди, они даже шоу делали, смотрели. Гэтэл баруунд бүр шоу тоглолт болгож тэр нар хэлтэлтийг харсан. Веды говорят, ни в коем случае нельзя смотреть на затмение, нельзя смотреть на кометы. Нар хэлтэлт дурные знамения. Нар хэлтэлт сүлт одыг харж болохгүй нь бол маш муу яр. Вы знаете о том, что когда комета появилась над Лхасой, Лхаса вся была уничтожена. И Далай-лама с несколькими сотнями монахов убежал в Индию. Та нар мэдхүү сүлт од Лхас гэж төвдийн Лхасын дээгүүр үзэгдсэний дараа Лхас бол устж өгөө болоод Далай-лам хэдэн хүнтэйгээ зүг энтгэг рүү дөрвөж одоод тэнд яг тийм нэг том төв байсан байха болсон. Веда говорится, тот, кто смотрит на комету, получит дурную карму. Сүлт одыг харж байгаа хүн бол маш муу карма хүлээж авдаг. Смотрит на солнечное затмение. Нарны хэртэлтийг харж байгаа хүн ч гэсэн. Если в солнечное затмение родился ребенок, он демон. Хэрвээ нар хэртэлтийн үед хүүхэд төрүүл тэр бол чөтгөр. И так разные есть знания. Я мог бы вам еще очень много рассказывать, но на сегодня тема время. Я бы хотел на вопросы какие-то ответить. Маш их юм ярьж өгмөр байгаа боловч ингээд цагандаа поднимут и